NTV хөтлөлтөд хамт байгаа хүмүүст ч тэ баярлалаа. Улаан Баатар хөтлөлт маань тулаа жилийн анхны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр манай өрөөнд Монгол Улсын хурлын гишүүн болсон Хөөлзүүн Сайдасан Шиг Дэмбэрлийн Тэмүүжин ирсэн байна. За сайн байна уу? Сайн байна уу? Сар шин сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлсэн. За ондмын тарган тавтай болж одоо сайхан хаварчж байна уу? Сайхан сайхан. Бид чинь бас нэг ингэдэг мэдчилгээ бидний нэг юм мэдчилгээний нэг юм онцлог байна тийм үү? Хөөч нь хүмүүсээс их хол амьдрдаг байсан шинж юм уу? Би ингэж их мэдлэх дуртай. Танд ер нь төвөгтэй санагддаг уу? Үгүй яах вэ? Тэгээд хүн болгол янз бүр байдаг шүү дээ. Ахуйгаа шалтгаалсан, эсвэл нөгөө өөрөх нь итгэж өмшдөг, тэгээд үзэл бодлынх нь хэсгээсээ шалтгаалт юм уу? Янз бүр л байдаг. Та бүхэн хоёр дахь ярилцах гэж байна. Тэгээд энэ удаа би таныг Монгол Улсын их сургуульд 20 жил одоо хөлзөн ухааны судалж хичээл заасан багш хүний хөвд бас хөлзөн сайдын хөвд бас урьсан. Яг тэр манад одоо яг одоо болж байгаа үйл явдлууд өрнж байгаа үйл явцуд ялчгүй одоо та бүхний үгийг сонсох энэ цаг нь ирчээд байна гэж. Тэгээ хоёул өнөөдөр Монгол Улсын хуулийн байгууллагын үйл ажиллагаа, Монголын ерөнхий хуулийн засаглал түүний одоо буруу байгаа бол түүний шалтгаан зэрэг гэх мэт яриг өрнүүлэх болно. За юун төрөнд арчилсан нам удаан хугацааны дараа ийм нэгдлээ болж байгаа танаа намд бас баяр хүргэе. Баярлалаа. Тий. Намынхаа энэ үйл хэргийг юу гэж харж байна та? А мэдээж хэрэг одоо бусдад нөлөөлж үзэл санаагаа хэрэгжүүлэх гэж байгаа нам өөрөө бусдад нөлөөлөх чадвараа өөр дотроо үрж дотроо хаагдаж хагарчаад хинч сонсохгүй тий эхэрүүлэн буцартай байх бол тийм таатай зүйл биш шүү дээ. Тийм учраас ер нь бол анх л 2020 оны дараагийн сонгуулийн дараахнаас үүссэн нэг үл ойлгох маргааны одоо дундын зэг дээр гэдэг юм уу. Жишээ нь биднес бол байнга зогсож байсан. Нам бол хуваагдаг вэ. Зүгээр нам гэдэг бол гишүүдийн ихтгэл үнэмшил, үзэл баримтлал, тэдний дуу хоолойны нэгдэл болохоос биш. Зүгээр нэг тамга тэмдэг тойрсон цаасан дээр байгаа хэдэн үг хүсгэний ард эзэн суусан хүмүүсийн одоо хэрүүлийн талбар биш шүү дээ. Тэгээ тэр агуулгаар нь бол арслан намын гишүүдээр гар усаа зурлах гэж оролдож байлаа. Тухайн үед хуваагдаад хоёр тал зогсож байгаа ҮБХ гэдэг нэртэй нөгөө арслан намын гол шийдвэр гаргадаг тэр хүмүүсийг нэг хуралдуулахыг хүссэн тийм зорилго агуулсан үйл ажиллагаач явагдаж байлаа шүү дээ. Ян зүрэл намын гишүүд бол яаж яг намаа нэг болгочих юмсан, нэг толгойтой байх юмсан. Толгой гэдэг нь үзэл санааныхаа одоо их үсэр ярьж байгаа болохоос биш хэн нэгэн даргын хормод орсон тухай яриаг шүү дээ. Тэгээд мэдээж хэрэг олон зам дундаас яаж хийж байгаа юм үг хэлээ олж хуралдаад тэгээд ямар нэгэн байдлаар бол албан ёсоор намыг төлөөлөх албан ёсоор нам гэж энэ байна гэж одоо илэрхийлэх тэр боломжтой хууль ёсны хэлбэр дээр орж байна. Тэгээд хоёлын өнөөдөр үндсэндээ энэ Монгол улсад хүний эрхийн нөхцөл байдал хүний эрх юм. Тэгээд манайд яг энэ хүний эрх гэдэг зүйл одоо бидний харж байгаагаар бол сэтгүүлч бидний харж байгаагаар үйл явдлуудын ингээ ажиглахаар хүний эрхийг хэрэгжүүлэх хүнийг эрхтэй байх халтшгүй байх энэ нөхцөл улам дордоод байгаа юм шиг харагдаад байна л дээ. Сэтгүүл зүгээр бид нэр авч байгаа мэдээллийн тоон тгийж харагдаад энэ нь нийтээрээ тгийд энэ бид нэрс нарийн судалгаа хараагүй. Гэтэ хүний эрхийн нөхцөл байдал улам дордож харагдаад байгаа. Энэ яг танд ямар харагдаж байна? Яг дордоод байна уу? Сэтгүүл зүгээр бид нэр дордуулж хараад байна. Яг уу иргэний эрх хүний эрх хоёрыг ялгахгүйгээр ерөөд нь нэг одоо байн тавьжгаад энэнийг одоо үзүүлэлтийн хувьд л муудж яах үгүй юу гэдэг хэмжсэн тийм судалгаануудыг харах юм бол мэдээж хэрэг айлхан дордож л байгаа гэдэг үзүүлэлт гарах ба. Гэхдээ нэг ойлголтын зөргөө бид нас бол ингээд салгаж авах хэрэгтэй. Би зүгээр нэг жижигэн түүх яриа. Жоо эмгэнэлттэй ч юм шиг эсвэл инээдтэй ч юм шиг түүх. 2008 оны сонгуулийн дараа 2009 онд би одоо тангараа өргөд жилийн дараа баг тангараа өргөд улсын хурлд орсон юм. Тэгээ хүний эрхийн дэд тороо гэдэг улсын хурлын нэг бүтцийг одоо даргалах гэдэг юм уу? Хуралдааны зохион байгуулах тэнд байгаа эрхэлсэн асуудлыг нь одоо хүмүүсийн анхаарлын төвд оруулах ажлыг л одоо манлайлж хийдэг тийм чиг үүрэгтэй нэг юм хэлээ л дээ. Тэгээд гадагшаа Америк руу Америкийн конгресс нэг очиж төрсөн судлах нэг тийм юм болоод. Тэгээд тэнд очиод нөгөө хүний эрхийн дэд дарга гэдэг хүн чи одоо өөрийнхөө эрхэлж байгаа ажлыг нэг одоо тэнд ямар байдлаар ажилтгийг нэг мэдэх санаатай. Таны хүний эрхийн дэд тороо тэмтэл холбоотой улсын парламент
конгрессын гишүүдтэй чинь би уулзалт хийя гэдгсэн. Тэд нэр нэгэн том нүдтэй гайхсан яг ямар гинэ гэд. Хүний хин дэ тороо гэдэхгүй. Хоорондоо яриад ярьж гэн. Тэгснэ таны ойлгодгоос ари өөрөөж магадгүй шүү гэд. Эхний үг нь. За. Ягдвал манай хүний хин дэ тороо гэдэг нь танахаар бол одоо гадаад бодлого, гадаад харилцаа хариуцсан одоо байнгын орооныхоо дунд эрхлэх үйл ажиллагаа явуулдаг. Америкийн нэгдсэн улсын дотоод иргэн рүү биш. Өөр бусад гадны улсад одоо хүний эрхийн нөхцөл байдлын талаарх одоо арга хэмжээ бодлоо тэр чиглэлээр хамтын харилцааны ажлуудыг одоо эрхэлдэг юм а гэж. Икс одоо их сонирм. А манайх чинь хөлзөн байнгын орооны дотоод хүний эрхийн дотоодтой багхгүй. Хүний эрх гэдэг ихтэй бид нас Монгол улсад дотоод байж байгаа энэ нөхцөл байдлын тухай ха ярих гэж оролддог. А гэтэл яг энтэй адилхан асуулт Киргиз бас яг тохиолдсон. Киргизийн одоо манайхаас туслах судлах гэж ирж байгаа хэсэг парламентын гишүүд орж ирсэн аа танад яагаад хуйлзан байнгын орооны дорчин цагдаагийн хороо байдгүй юм бэ гэж. Танад яагаад иргэнийхээ эрхийн асуудлыг ярьдаг тийм бүтэц байдгүй юм бэ гэж. Тэгэхээр бид одоо нэг бодох хэрэгтэй. Хүний эрх гэдэг бол одоо олон улсын нэр том ёо. Хүний тухай ойлголт. Тийм хүний тухай ойлголт. Альч арчилсан үндсэн хуульд улс оронд нэгдэн иргэний үндсэн эрхийн тухай яриа. Иргэний эрхийн тухай яриа байгаа байхгүй юу? Татвар төлдөг, энэ улсын төр ямар байхыг шийддэг, тэр хүмүүсийнхээ эрхийг эхлээд хангах тухай, хамгаалах тухай, баталгаажуулах тухай. Тэр хүний эрх гэдэг одоо том сав дотор ороод машиндж болохгүй. Тэгэхээр ихний асуулт чинь би одоо засж ойлгох гэж байна шүү дээ. Монгол улсад ер нь иргэний эрхийн асуудал ямар байна вэ? Гэх юм бол Монгол улсад иргэний эрхийн асуудал булан бүр доошо унжин. Монголын үндсэн хуулийн дээр иргэний үндсэн эрх хэрэгжилөө гэдэг бүтэн бүлэг заалтаар бичигдсэн байгаа. Тэр эрхүүд цаасан дээр л үлдээд байна. Тэр эрхүүдийг эдлэх гэж оролцсон оролдлого болгон ардаа ямар нэгэн хохиролттой эдлэх гэж оролцсон орлого болгоно ямар нэгэн төрийн одоо хязгаарлалт хүч эрхийлэлтэй тулдаг айц сүүц дагуулдаг тийм жишгтэй болж эхэлж байна. Тэгэхээр биднес одоо бодох хэрэгтэй болж байна. Ер нь Монгол улсад байгаа Монгол улсын иргэн өөрөө ямар төвшөнд байгаа юм бэ? Хүний эрхийн тухай гой гой хурл болоо л байна. Хүний эрх гэл гой яриалаа нэ. А гэтээ ядаж үндсэн хуулиараа тодорхойлоод өгчсөн байгаа иргэнийхээ үндсэн эрхүүдийг биднес тэ баталгаатай эдлүүлж тэ тэрнийх нь төлөө төр зэсэг нь ажиллаж тэнд нь учирсан одоо аюул занлыг нь одоо зайлуулж холдуулах хэмжээний хуулийн засаглал тогтоож чадчихгүй юу гэж эргэ харахад бол үнэхээр уцагдталтай. Таны хэлсэн дээр би тэгвэл асуултаа засаад дахиад нэгээр асууя тэ. За хүний эрх ерхий хүний тухай асуудал. Улс орны зан заншил, соёл, тухайн нийгмийн хөгжлөс шалтгаалаад тэр улсын иргэн ийм ийм эрх хэдлэнэ гэд иргэний эрх нь өөр өөр байна гэж. Өөр өөр байна гэж. Тэгвэл манайх манай иргэдийн эрх одоо монголчууд ярьдаг шүү дээ. Монголчууд бол ерөнхийдөө арчлал нэгтсэн. Манай хууль зүйн сайд байсан нэг нэмд орж байгаа хэлжсэн шүү дээ. Арчлал манад ихтэт байна. Хүний эрх ихтэт байна. Эрх хэрэгчлээ ихтэт байна гэж. Тэгэхээр бид нэр Монгол улсын иргэний эдэлж байгаа эрх бусад улсуудын иргэний эдэлж байгаа эрхээс илүү байгаа юм. Хүний эрх гэхээр бүр ингээд тийм ч англиж ярихад хэцүү төвөгтэй болоод байна л да. Яг нь иргэний эрх. Хүний эрх гэдэг түрүүний би хүний эрх гэдэг ойлголт чи өөрөө ямар соёлтой энэ улс орон хаан байгаас үр шалтгаалаад одоо хүний эрхийн нүүбэс гаргасан тунх бичиг байна шүү дээ. Түгээмэл. Түгээмэл тунх. Тэндэд агуулга дотор дотоод хууль тогтоомжоор засаглалынхаа бүх одоо мөчөр салаагаар та бүхэн энэ хүний эрхийг баталгаажуулах үзэл санааг түгээж хамгаалж бэхжүүлээч гэсэн урайлга бас нэгдэ орчхоор шаардлага болоод байгаа хөөхгүй. За тэр том дүр зураг. А дотооддоо одоо иргэнийхээ эрх хэрэгчлөө хязгаарлалт хорддог хаалттай одоо дарангуулын маягийн засагтай улс орнуудад энэ нөгөө хүний эрхийн одоо шалгууруудыг тавиад ийм болооч гэж шахаж байгаа. А Монгол улсын 92-ны үндсэн хууль бол нүбийн тэр томьёолсон хүний эрхүүдийг бүрэн дүүрэн тусгацсан. Одоо гаднаас одоо ингэ шахадах бараг шаардлагагүй хэмжээнд нь одоо иргэний үндсэн эрх хэрэгчлөө одоо бичсэн багхгүй юу? Одоо иргэний эрхийн зэсгдэг тэр текстийг ингэ унших юм бол ер нь одоо ингэ
бусад төвшилтэд үндсэн хуультай харьцуулж үзгээд за дотор байгаа англи хэлд нэг жоохон зөрүүнүүд гарах бах. А зүгээр бичлэлтийн бие дурдлалтын хувьд бол ер нь тутахгүй. Илүүх гарна уу гэхээс ш тутахгүй. А зүгээр бодит амьдрал дээр тэрийг хэрэгжүүлж байгаа байдал нь ямар байгаа бэ гэдэг дээр өнөхөр том асуудал байгаа. 1992 оны үндсэн хуулийг одоо дагуулж одоо хуулийн засаглалын хууль тогтоомжийн бүх шинжилд явж тэр иргэний үндсэн эрхүүдийг утгажуулж амьлуулах хэрэгтэй байсан харамсалтай чадаагүй. Тэр ажлыг ямар одоо ажил газар хийдгөө гэхээр засгийн газар тэнд дотроо хууль зүйн яам хууль зүйн сайд манлайлж хийдэг байхгүй. Харамсалтай нь 30 жилийн хугацаанд баг 20 жилиг нь тэр яамд одоо сайдар ажиллаж исэн толгойлж исэн хүн одоо тэр ажил огт хийгээгүй мөртлөө хүний эрх нь дэндээд байгаа арчлал нь өөрө хитрээд байгаа гэдэг үг хэлж ийн гэдэг бол тэр хүний дотоодод 92 оны арчлсан энэ үндсэн хуулийн үзэл санаа огт байхгүй нэсэн үг. Ер нь одоо байхгүй гэж хэлэхээс гадна би бол зүгээр нэмдэрч гэдэг хүнийг сайн сайд байсан уу сайн сайд байсан. А гэтэл тэр хүл хууль зүйн сайд байгаагүй. Тэр хүн бол зүгээр дотоод иргэн сайн сайд байсан. Байшин барилга барьдаг цагдаа өвчний байгууллагуудыг тий одоо эрүүлжүүлтийн сандлаар хүртэл зэвсэглэж өгдөг дотоод иргэн сайд байсан багхгүй. Тийм учраас тэр хүний үг одоо юу гэдэг нь тий үнцэнтэй үг ерөөсөө биш. Ажлаа хийдэггүй хүний тий ажлаа мэддэггүй хүний амнаас унаж байгаа дэлс болов уу гэсэн үг. Та хэр сайд байсан? Та хэдэн жил сайд байлаа? 2 жил сайд байсан. 2 жил сайд байсан. 2 жил сайд байхдаа та үндсэн хуулиар олгосон иргэний эрхийн тэр бүлэг заалтуудыг ер нь иргэнийхээ эрхийг баталгаажуулах, тархлаажуулах алхам ямар ямар алхамуд хийсэн. Одоо би санаж байгаагаар бол та нөө гэрч хогчийг хамгаалах асуудлыг бол зөвхөн шийдэх гэж оролдож ирсэн. Шийдсэн. Дараа нь бас болсон байхаа тий. Яг нь цөөхөн ажил хийх гэж оролдсон мэдээж хэрэг үр дүнтэй болсон бас төв үр дүнгүй буцаж ухарч нурсан нь бол арай жоохон олон холсон байна. 2012 онд хуульзүйн сайд болохдоо засгийн газрын бүтцийг хийхэд яагаад тэнд хуульзүйн дотоод иргэний сайд одоо яам гэж тий? Хуульзүйн дотоод иргэний асуудал эрхэлсэн сайд гэж бичихгүйгээр засгийн газрын бүтцийн хуулийн дээр зөвхөн хуульзүйн сайд гэж бичсэн. Тэр чинь хүртэл бодлого байлаа шүү дээ. Яагаад дотоод иргэний сургуулийг хувь сахиулахын сургууль болгож өөрчилж байгаа юм те? Яагаад цагдаа шүүн шийдвэр гүйцэтгэгчлэн одоо тэр уламжлалт байгууллагуудыг law enforcement буюу хувь сахиулах байгууллага гэж нэрлэх гэж оролдсон юм? Явуулдаг үйл ажиллагааг нь те хувь сахиулах үйл ажиллагаа гэж хуульчилж процессжуулах гэж оролдож байгаа гэж зүгээр нэр сольж байгаа биш үхэхгүй юу? Энэ өөрөө. Энэ өөрөө зүгээр л үндсэн хуульд арчилсан улс орнд байдаг хуулийн засаглалын хуулийг дээдлдэг тэр соёлын одоо тээж явдаг ойлголтууд нь манад энэ төрлийн ойлголтууд нь орж ирэхгүй л бол буцаал юу болох вэ? Нөгөө яриад байгаа зүйл чинь хоосон зүйл болж харах байхгүй юу? Зүгээр энгийн жишээ шүү дээ. Тэгэл яагаад буцаад дахиад те одоо яг өөрөө чи асуусан. Ингээ шүүх гэдэг зүгээр л энгийн л ойлголт байхгүй юу? Шүүх гэдэг бол юу үнэн юу худал юу нь болсон юу нь болоогүй юм. Энэ болсон үйл явц дотор хуулиар харахаар аль нь шудраг шудраг биш юм бэ гэдгийг хэмждэг тэр процесс багхгүй. Энэ процесс дотор хамгийн чухал одоо нэг оролцогч нь хийм бэ гэхэлэр гэрч. Тэр гэрч хамгаалалтгүй байхад тэр гэрчийг хэн дуртай нь айлгаж болдог. Худалдаж авч болдог. Худал хэлүүлж болдог байхад шүүхээс гарч байгаа шийдвэр хизээч үнэн байхгүй. Асуудал шийдэж байгаа хуулийнх нь одоо арга зам хизээч шудраг байхгүй. Тийм учраас гэрчийг хамгаалах, хохирчийг хамгаалах тогтолцоо өөрөө одоо бүхэлдээ системээр Монголд одоо байхгүй байгаа юм байна. За энийг шийдэх хэрэгтэй юм байна гэдэг дахрын албаг байгуулсан харамсалтай дахрын алба татан буугаад одоо ингээд болж байгаа шүүхийн процессыг та бүхэн анзаараарай тий. Маш олон асуудал дээр тий ийм юм байгаа тий. Эхнийхээ сэдвүүд дуусгах гэдэг юм л да би. Одоо ингээд иргэний эрхийг хэрэгжүүлээ гэдэг ингээд засгийн газар болгон сайд болгон ямар нэгэн байдлаар юм сэддэг, хийдэг, зүв ба буруу бай боддог, судалдаг өөрийн багаараа дамжуулаад. Тэгээд дараа нь нур зунд. Эргээд үндсэндээ одоо байгаа нөхцөл нь бол иргэд үндсэн хуулиар олгосон эрхийг эдэлж чадахгүй хിവэрэл байна. Уламд ордож гин гэж үздэж чад. Дүгүнч олон улсын байгууллагууд ч гэсэн та судалгаа харсан байна. Ингээд дүгүнч. Энэ шалтгаан юу? Ямар ч үед ингээд үндсэн хууль нь хэрэгждэггүй, хэрэгжүүлдэггүй
бол парламент нь ингээд бэхжүүлээд бусад хуулиудаараа ингээд системийг хийж өгөөгүй байна гэж штэ. Тэр өөхгүй байгаа шалтгаан юу? А хийгээд араас нь мөрдөхгүй байгаа шалтгаан юу? Энэсэл энэ ажил болж явахгүй байгаа. Явсан ч тэгээд урт хугацаанд хэрэгжихгүйгээр бодлого бол хэрэгжихгүйгээр зогсоод байгаа шалтгаан юу? Яахов олон шалтгаантай. Хэлбэрчилж ингээд ярихаар тэрийг нь шийдчихэр л одоо болчих юм байна гэж бас хүмүүс ингээд өөрөөсөө бодчих гээд байдаг. Олон шалтгаантай шүү. Аа гэхдээ тэрэн дотроос одоо би зөвхөн ингийн нэг үг үндсэн хуульд би энэ үгийг дахин дахин давтан хэлээд байгаа бас учиртай юм шүү. Үндсэн хуульд арчилсан улс оронд нэг хоёр систем ажилладаг. Өмнө нь би бас танаа яг орж явахдаа нэг нь ярьжсэн баг. Яг тэрнтэй адилхан. Хувь хүний амьдралын туршид хоримтлуулж, тэ авиасаа зарж, хөдөлмөрөө зарж, цагаа үрж, тэ бий болгож байгаа өмч хөрөнгө үнгүүдэж алга болохоос хамгаалахын тулд нэг систем ажиллах хэрэгтэй. Тэр бол төв банк. А хоёрт нь хувь хүний төрхтэй идэх хэрэгтэй, өөртөө цог төрдөг гэдэг, тэ хүн хүнээрээ үнцэнтэй байдаг, эрхчлөөтэй байдаг. А тэр суур жамсны боломжийг нь үнцнийг нь хамгаалах нэг систем ажилладаг. Тэр үндсэн хуулийн шүүх. Аа. Альва иргэн үндсэн хууль зас өөрийнх нь үндсэн эрх шүүхээр яваад цагдаад хандаад тэ засийн газар нь ажиллаад хангахдахгүй өөрт нь хохирлттай байгаад байвал эцсийн арга зам болгоод үндсэн хуулийн шүүхтэй өөрийнх нь нэрээр гомдол гаргаад эрхээ хамгаалуулж үндсэн хуулийн дээр байгаа тэр үг үсэг цаасан дээрээ биш амьдрал дээрээ засаглалаар дамжаад бүх салаа мөчрөөр нь орж ирээд тэр хүнийг хамгаалж болдгийг магадгүй харуулдаг амд ойлгодог байхгүй. Тэр нь үндсэн хуулийн шүүх. Харамсалтай нь 1992 оны үндсэн хууль хийснээс хойш бид энэ үндсэн хуулийн цэцгэдэг байгууллагыг улс төрчдийн моор болгосноос биш иргэний үндсэн эрхийн баталгаа болгож хөгжүүлж чадсангүй. Энэ эрх мэдлийг өгөх гэж одоо чи түрүүг надаас асуусан та 2 жил хуйлзан сайд тахта юу вэ гэж. Энийг тэр үед би сэтэж олоогүй. Угаасаа 92-ын үндсэл гараад тэрний дараах хэрэгцэн том шинтгэлийн үйл явцыг хийнэ гэдэг төлөвлөлтийг гадны зөвлөхүүд болон манай дотоодын эрдэмтэд судлаачид гэх бүгнөрөө л боловсруулж одоо хайрцангуй ингээд одоо сул чадцтай байсан байж болно дотоодын судлаачид. Гэхдээ л хийч чадсан нэг зүйл нь юу юм бэ гэхээр ямар нэгэн байдлаар иргэний үндсэн эрхийн хяналтыг үндсүүлийн цэцэд өгөхгүй бол энэ хуулийн систем чинь бүхэлдээ иргэнийхээ үндсэн эрхээ салцсан тогтолцоо байна. Хүнээ мартсан тогтолцоо гэдэгт яг адилхан үндсэн хуульд байгаа иргэний эрхүүдээс салцсан тогтолцоо гэдэг бол энэ тэнд бол юу вэ гэхээр зүгээр л махны машин үйлдвэрлэж эхэлнэ. А тэгэхээр тэр махны машиныг зогсоогоод түрүү би дахин дахин хэлээд байгаа энэ засаглалын бүх салаа мөчрөөр дамжуулж уучлаарай өөр чин байгаа гол шалтгаан ердөө л энэ иргэний үндсэн эрх. Сонгуул яагаад байл болж байгаа юм? Сонгуулийн ерхөөр гэж байгуулга яагаад байж байгаа юм? Эний чин гол зорилго үндсүүлэлээр засан сонгох сонгох эрх. Иргэний энэ эрхийг л хангах зорилгдсан болохоос биш. Хин нэг албан тушаалтныг албан тушаал эрх мэдэл дээр нь дахин дахин аваачихын тулд хуульдаа хийдэг тохиолдол ерөөсөн байж болохгүй байхгүй. Яг энтэй адилхан. Тэр системийг бид нэс хийж өгөөг чадахгүй байгаа учраас одоо жишээ нь хуйлзан сайд байх та үндсэн хуулийн цэцтэй холбоотой хууль тогтоомжуудыг босонгоо болох чиглэлээр судлаачдыг суулгаад хуулийн төсөл бичээд тэгээд иргэний үндсэн эрхийг одоо цэцэд хяндаг болох зорилготой өргөн барих гэд засгийн газар оруулаа хурал хийлээ хурал оруллаа. Ерөнхийлөгчөөс тэмцэл санал ирсэнгүй яасан тухайн үеийн одоо хуйлзан сайд ядаж ерөнхийлөгчдөр очиод асуу штэ үндсэн хуулийн цэцийн таалахгүй байна аа тэдний дургуу хөргмөөргүй байна. Ер нь бол наад хуйлаа одоо өргөн барих болоо татсан чинь дээр юм шүү. Тим зөвлөмж өгөж штэ. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн цэцгэдэг байгууллага дотор тэр байгууллага өмчлөө суучсан. Энэ чиг үүр энэ эрх мэдлээр иргэнд одоо үндсэн хуульд хэрэгтэй юу хийх вэ гэж харахаас илүүтэйгээр тэгээ энэ бол баг миний одоо угсаа заламжлах хэмжээний дараа нь үр хөвгтө өвлүүлэх хэмжээний одоо цав суулга бодох төвшөнд очсон сууж байгаа байхгүй. Тэгэхээр биднээс ингээд том өөрчлөлтийг одоо хийхийн тулд ер нь том давлага хэрэгтэй юм байна да. Би нэг тэр үед бодож байсан юм. За хоёрт нь зөвөр миний одоо маш одоо гүн гүнз итгэл үүсэлт
одоо дотор сургамж авсан зүйл бол үе солигдохгүйгээр энэ улс орнд юу ч өөрчлөгдөх. Аа. Оюун санааны өсөл гэсэн үг шүү дээ. Тийм. Ерөөс оюун санааны. Аа. За таны хэлж байгааг бол миний одоо яг одоо дүгнж байгаагаар бол эцсийн одоо шалгуур үндсэн хуулийн цэц дээр очих нь гэдэг бол цэц дээр очиод энэ хянах эрх гэдэг бол бүр ингээд үүсэл одоо тэгээд хэрэгжүүлж яг шүүх маргаан шийдэлсэн бүгээр хамгийн эцсийн тий. Наан нь бид нэр одоо яг энэ иргэнийхээ эрхийг хэрэгжүүлэх сэдлийг нь тий одоо ингээд энэ хуулийг ингэж хий ингэж явснараа ингээд болно гэдэг ингээд нэг процесс явна шүү дээ эхлээд тэр процесс явхад юу саад болдог вэ гэж бас нэг асуулт. Тэр нь одоо ингээд жишээлбэл бид нэг л тодорхой асуу гэж байгаа хөө. Улс төрч байх. Төрийн улс төрч хүн төрийн зөвлөлтөн байх хоёр энэ нэг хоёр одоо зорилгын гэдэг юм уу үүргийн гэдэг юм уу энэ хоёрын зөрчилтөө л бий болоод байдаг юм шүү. Улс төрчд төрийн зөвлөлтөн байж чаддгүй юм шүү. Улс төрч хүн бол яг улс төр одоо өрсөлдөгч юм яах вэ? Одоо дахиад хандлагын ялгаа өөрөө чин яг саний үг төрийн зөвлөлтөн гэж яхи. Тийм төрийн төлөө. Тэгээ олон нийтийн төлөө төрд ажиллаж штэ. А улс төрч хүн бол тэр зорилго нь өөр байгаад байхгүй. Тийм. За би дахиад улс төрч нь бол өрсөлдөгч байх юм. Бас нэг одоо сонин түүх ярих юм. 2006 он шиг санаж байна. Германы Бундстаг руу нэгсэг улс төрч парламентын гишүүн тэгээд бас нэг их сургуулийн нэг судлаач гихмичлэн гэдэг нэг хэсэг хүн 30-аад хүний бүрдэлтэнтэй байсан шигсэн. Бундстаг өрдлийн байнгын хороо гэж яг тэнд юу байна гэдгийг судлах зорилсон. Нэгдүгээрт. Хоёрдугаарт парламент өөрөө нэг төлөөллийн арчлын механизм учраас парламент өөрөө арчлыг өөрийг нь сурцлагч, таниулагч тий түгээж хамгаалагч нь байх ёстой шүү дээ. Тэр чөвгөөр яаж хэрэгжүүлдэг юм бэ гэдэг талаар туршилт судлахаар явахгүй юу? Тэгэд очоод туршилт судлал хийж тал нэг орой нэг тийм жижиг зоог бариад. Тэгэд хоёр талаасаа парламентын гишүүд цуглаад манай парламентын гишүүн босоод үг хэллээ. Яг чиний төрийн зөвлөлтөн гэдэг шиг үг хэллээ. За төрийн өндөр албан тушаалтан дэ. Одоо ингээд төрд одоо үнэн чэр зүтгэх одоо тийм тангараа өргөсөн ийм бидний хүмүүс яаж цэвэр одоо ариун тууштай ч гэдэг юм гоё гоёр. Ер нь монголоор бол их гоё риторик гэж ярьдаг шүү дээ. Уран уг хэлсэн чи парламентын бүндстагийн гишүүн босоод нэг асуулт байна. Та яагаад өөргөө төрийн хүн гэж хэлээд байгаа? Аа. Манайханд ойлголтын зөрөөний оо хагарал үүсч байгаа байхгүй юу? Бүгд гайхсыгаа л ингээл. Бүнд парламент тэр дундаа танах ингээл парламентын засгалтай, парламент ч өөрөө нийтийн танхимтай ардчилсан ус үсттэй. Хэрвээ ардчилсан нийтийн танхимтай парламентын гишүүн одоо тэр хүн өөрийгөө төрийн хүн гэж хэлж хэлж болохгүй. Энэ хүн бол 4 жилийн хугацаатаа иргэдээс мандат авсан, хууль тогтоох хэрэг тэднийг төлөөлж хэрэгжүүлэх гэж байгаа л иргэн шүү дээ. Яагаад иргэнийхээ байр сууринаас төр рүү урваад байгаа юм бэ? Энэ хүн чинь төрөөс төр тангараг өргөж тэндээс цалин авч хүртэл болохгүй шүү дээ. Тэгэхээр дахиад би. Төрийн зүтгэлтэн гэдэг энэ үг чинь социалист үг байхгүй. Төр гэдэг тийм яг үндсэндээ дунд зууны маягийн төр дээр суурилсан коммунист системдэр хүмүүсийг хин нэгэн үдирдэгчд үнэнч байлгах юм тулд тэрний машин механизм дотор эрг бүтээх гэж оролдож байгаа тийм систем байхгүй юу? Хүн төр зүтгэдэг биш. Нийтэд нийгэмд хувь нэмрээ оруулах гэж байгаа бол тэрийгэ төр зүтгэж яах гэж бодгоо бас болох хэрэгтэй. Төрийг юу гэж үздэг шалтгаална тийм. Төрийг юу гэж үздэгээс биш. Төр одоо олон нийтийн хурангу гэж үзье. Ард түмний хурангу гэж үзье л дээ. Тийм ээ. Төлөөлөлөнд нийтэд төрийг үүсгэж. Энэ дахиад одоо бид нэр одоо дахиад 300 жилийн өмнөх юм руу явах. Юм руу орох гэж байна. Аа төр гэдэг ойлголт яг үндсэндээ бол 300 жилийн өмнө юу нэрлдэг байсан тэр ойлголтоор бид одоо явах гэж оролдож байна. Ягаад арт би түр дахин дахин хэлсэн шүү дээ. Үндсэн хуульд арчилсан улсад парламентыг парламентаар нь шүүхийг шүүхээр нь засгийн газрыг засгийн газраар нь нэрлэлт сурах хэрэгтэй. Энэ гурыг холиод бантагнуулаад нэг уутанд хийгээд энэ бол төр юм аа гэж яриад эхлэхээр нөгөө 300 жилийн том ос бий болсон үзэл санаануудыг зөвхөн балруулчихж байгаа байхгүй юу? Парламент бол төлөөллийн арчлын хэлбэр. Засгийн газар бол магадгүй одоо миний та бүтээр ярих гээд байгаа тэр төр гэдгийг чинь илэрхийлж байгаа үг гэж магадгүй.
шүх одоо дахиад би түүх яа одоо сонирхолтой түүх Сандра Ди Коннор гэж Америкийн дээд шүүхийн шүүгч эмэгтэй байсан юм одоо дээд шүүхээс гарсан л да одоо амьд байна уу юмэдгүй а тэр эмэгтэй 2000 оны ихээр Монголд ирсэн а нэг симфозм хурал болж исэн тэр хурал дээр манай нэг дээд шүүхийн тэр үедээ бас их мундаг шүүгч асуулт тавих гэж оролцсон асуулт нь юу гэсэн гэхээр бас яг тэр парламентын гишүүдтэй адилхан. Төрийн өндөр аль башдаг одоо шүүгч нар хариуцлагатай ажил хийж байна. А бидний нийгмийн асуудал үе цалин мөнгийг одоо төр бүрэн дүрэн шийдэж өгч чадаагүй гэсэн болоод одоо манайх одоо ажиллаа хийхдээ авилга давтах тийм юм уу буруу зүйл өртөх тийм зүйл байна гэсэн утгатай үйлбэр хэлэхгүй юу. А тэгэхэд нөгөө шүүгч хэлсэн үг ягаад төр гэдэг энэ үгийг та нар заавал ингэж онцолж өөрөө өөрийнхөө өмнө ингэж тий овг нэр шиг ингэ гарчиг болгож шүхрлж тавиад байгаа юм бэ. Хэрвээ шүүхч нь төрд ийм их хамааралтай юм бол шүүхэд тий хүмүүс итгэж асуудлаа одоо шудраа шийдүүлнэ гэж яаж орж ирд юм бэ? Иргэн төр хоёр ч мархад гэж байгаа байхгүй юу? Наа шүүхчийн аль талд нь байх юм бэ? Одоо төрийн шүүх гэдэг одоо энэ ойлголтоос дэлхийн нийт салаад баг 200-300 жил болох гэж байна шүү дээ. Шүүхийг зөвхөн шүүхээр нь нэрлүүл яасан юм бэ гэж. Тэгэхээр одоо ихний битэрийн асуулт бол би бол юу гэж хэлэх вэ гэхээр хүнийг та юун зүтгэдэг вэ гэж асуухад төр зүтгэдэг гэж асуухаас илүүтэйгээр одоо надад одоо зориулж одоо ийм асуулт хин нэг нь тавьсан бол та шинжилгээнд ойруу гэвэл би бол баярлана. Төр дөөрөө гэж асууснаас хамгийн илүү. Эсвэл та ямар нэгэн явц үүлэг ужигсан үзэл санаанд гэхээс илүүтэйгээр тий нийтийн эрх шигт эсвэл хуулийн эрүүл саруул логикт итгэдэггүй гэвэл би баярлана. Тэгэхээр нөгөө төрийн зүтгэлтэн гэдэг энэ үг чинь их осолтой үг байхгүй юу? Нийгмийн зүтгэлтэн мөн үү? Үгүй яах вэ? Нийгмийн зүтгэлтэн гэдэг бол янз бүр шүү. Тий. Тий. Синтрофи буюу сайн үйл хийдэг хүн ч нийгмийн зүтгэлтэн байж болно. Эсвэл юу гэдэг юм насаараа тий зүгээр мэржлийн төвшөндөө шинжлэх ухаанаар оролдож шинжлэх ухааных нь үр дүн нь ашраар олон хүний амийг авч байгаа. Та нийгмийн зүтгэлтэн мөн үү? Нийгмийн зүтгэлтэн гэхээс илүүтэйгээр би өөрийгөө гурван зүйлээр одоо гэж одоо додомдох гэж оролддог юм. Гэхдээ нийгмийн төлөө зүтгэдэг хүн үү? Би бол нийгмийн төлөө хүн мөн үү? Нийгэмд хувь нэмрээ оруулахын тулд бодлого эрэлхийлдэг хүн. Бодлого эрэлхийлдэг хүн. Нийгэмд хувь нэмрээ оруулахын төлөө явдаг хүн. Цагаа зарцуулдаг хүн. Цагаа зарц. Би тэгээд асуултаа нөгөө асуултаа тэгвэл би арай өөрөөр шингэлээд асууя. За. Ягаад төрийн зэтгэлтэн устөрч гэж хэлсэн бэ гэхээр. За одоо та ингээд гişүн бай. Тэ? Нэг хууль санаачлаа. Нэг хуулийн нэмэлт өөрчлөлт үү гэм усгүй шинжилсэн хариулаа санаачлаа. Тэр өөрийн чинь хувьд их зүв. Өөрийн чинь хувьцаад байх юм байх. Ер нь ингээд мөн чанарын хувьд ингээд явах нь их зүв юм а гэдэг олон зуун жилийн онл практикээр нотлогдсон зүйл байе гэж бодъё. Танаа намын бүлэг. Танаа нам олонх вэ гэж бодъё л та. Бүр олонх шүү. Гэхдээ танаа намын бүлэг тэрийг хилцэж дэмжиж ээж таны тэр хуулийн төсөл цаашаа явна. Итэл танаас тантай нэг намч хэдий ч гэсэн өршөлдөгч ус төрчд тантай нэг савн дотор байж идэг. Ингээд энэ таны тэр ажлыг явуулах хэсгийг шийддэг. Тэгээ явуулдаггүй. Тэг үүнээс болоод хундагт. Ингээд үн ягаад тэгэхэр нөгөө хүн үсгийн дүндээ ус төрч байгаа гэхгүй. Ус төрч байгаа. А хийж байгаа ажил нь бол нийгмийн төлөө одоо таны хийж байгаа адилхан ажил байгаад тийш. Тэгэхээр энэ улс төрч байх нь өөрөө төрд за төрд үлээ. Энэ нийгэмд тий бид нар бүгд дадал болсон шв. Нийгэмдээ сайн сайхан зүйл хийхэд энэ улс төрч байхад нь садаа болдгүй л гэж хэвгүй. Яг улс төр гэдэг энэ зүйлийг зоосны хоёр тал шиг хоёр юм байна. Аа манад хамгийн их түгээмэл дэлгэрсэн одоо улс төрчийг хардаг дүүд өрх бий болгосон зүйл бол зоосных нь одоо нэг тал нь. За тэрний үе гэхээр эрх мэдлийг олж авах чадвар. Ямар нэгэн шийдвэр гаргалт, ямар нэгэн асуудал дээр дуу хоолой нь юм уу, эсвэл зохион байгуулалтаараа юм уу те эрх мэдлтэй байж чаддаг. Энэ бол улс төр чинь нэг шинжин. Зайлшгүй шинжин. Зайлшгүй шинжин. А тэрийгэ зарим нэг нь хор найруулна те. Хуульд нь худалдаж авна. Эсвэл айлгын сөрдүүлнэ. Одоо ч нэг нэг төмсөгднө гэдэг шиг те. Шор оронд орохтой үгүй, орох үгүй гэдгээр нь одоо барьцаалж яваад конофын даруулна гэдэг юм уу. Янз бүрийн аргаар шийдвэрт нөлөөлж эрх мэдлтэй байж чадаад байна гэдэг нэг хөлбөр. Аа нөгөөх хөлбөр нь улс төрч гэдэг чинь англи үгийн нэхийг бас хараарай.
А тэр чинь юу вэ гэхээр бодлоготон багхгүй. Нийгэмд, салбарт тий өөрчлөлт авчирч оролддог. Тэр өөрчлөлтөө тий төлөвлөдөг, судалдаг, тэндээ шаардлагатай мэдээллүүдийг зэгцэлж боловсруулдаг. Ганцаараа боловсруулах гэж суугаад байхаас илүүтэйгээр ижил үзэл бодолтой, итгэл үнэмшлтэй хүмүүсээ баг болгож ажилуулдаг ч гэдэм үг. Нэг нь өөрчлөлтийн төлөө тий. А нэг нь шийдвэр гаргах тэргийг хэрэгжүүлэх байр суурийн төлөө. За. Энэ хоёр. Зоосны хоёр тал. За яг манад энэ бодлоготнгууд гэж ярьж болох бах тий. Энэ хэсэг нь үнэхээр байхгүй. Энэ хэсэг нь эрх мэдэл дээр очихгүй байна. А энэ хэсэг нь үг хэлн сул дээр байна. Та бүхэн одоо анга эргэ хараарай. Телевизээр явж байгаа бүх мэдээллийг ус төрчтiin тий. Тэдний байр суурь мэдээлэл гээд хэрэв бодлоготн байсан бол тэднээс одоогоос маргааш шиг ярьдаг байхгүй юу? А ус төрч би нөгөө бодлоготн бай чанараа алдсан хүмүүс нь бол одоогоос хүч өдрийг ярьж эхэлдэг. Дандаа эргэж ботсон. Тэ? Хин нэгнийг буруутгасан. Эсвэл хин нэгнийг авчирж дүүжилж яллах гэж оролдсон. А энийгэ шудраг гэж эндүрдэг. Энийгэ хөвжил дэвшил гэж харуулах гэж оролддог болж эхэлж байна шүү дээ. Монголын маргаашийг ярьж байгаа хүн байна уу? Маргааш хүрэхэд тулд ямар замаар, ямар арга хэрэгслэр яаж хамтаараа тэ уршаа алах тухай бодож сэтгэж байгаа нь хаана байна? Бүгд эсэргээр тэ нүүрсний хулгай Хөгжлийн банк мэдээж хэрэг алдаа гаргасан эсвэл хулгай эсвэл хүмүүст хариуцлага тооцчих хэвээр. Гэхдээ улс төрчдийн ажил энд 30%. Үлдсэн 70% нь хуулийн ажил байх хэвээр байхгүй юу? Хэрэгжиж явах хэвээр. Хэрэгжиж явах хэвээр. А гэтэл манайхны ажил юу болж байгаа нөхөр одоо би энэ үгэнд их ихтгэл өмсөлтөй ханддаг юм. Улс төрчд шудраг гэсэн яриад эхлэхээр өш онзон амилж хэлдэг гэж үг. А шудраг бас өөрөө юу гэхээр одоо дүү процесс гэдэг юм байдаг. Шудрагаас өөрөө процессороо хангагдаж бэхжиж энэ үнэн энэ хутлаа энэ хууль ёсны энэ хууль бус гэдэг байдлаар шүүхийн системээр гарч явах хэвээр. Шүүхийн системийг улс төрч орлох гэж оролдох тусам тэнд юу болж эхлэх вэ? Цустай заазуурл амилж эхэл. Ердөө л зарчим байна. Тэгэхээр яах гэж хүн төрөлхтөн энэ сүүлийн 600 жил бодож бодож эрх мэдэл хуваарлтыг одоо олсон юм. Хууль тогтоох, засгийн гүйцэтгэх, шүүх. За улс төрчдийн их ажил энэ юм байна. Улс төрчдийн чишэлдээ ардчлалын их ажил энэ юм байна. А rule of law юу? Нөө хуулийн засаглалынх нь хийх ажил энэ юм байна. Гэтэл бид одоо юу болж байна? Одоо эргээд бүгдээрээ нэг хараарай те. Нөгөө rule of law гэж яриад байгаа тэрнийхээ дид бүтэц те. Тэрнийхээ одоо ажиллах механизм араа одоо тэр бүх юмыг хийгээгүй, хийх хүсэлгүй. А зөвөр бүгдээрээ тэрийг нурааж унахад оронд нь өөртөө одоо яаж гэнэ вэ? Одоо улс төрийнхөө арга хэрэгслээр тэрийг орлуулж хийх гэж оролдож эхэлж байна. Энийн шалтгааны та маш тодорхой хэлээд өглөө нөө. Зоосны хоёр тал, хөдөлшгүй хоёр тал юм байна. Нэг нь бодлоготон байх. А нөгөөх нь бол эрх мэдэл хүрэх чадвар те. Хүрэх чадвар буюу тэрийг хэрэгжүүлэх чадвар. Энэ хоёр зоосны хоёр тал. Одоо энэ нэг эрх мэдэлд хүрдэг олж авах чадвар нь чадвартай гэдэг тал нь зоосны талаар ярих юм шидэх болгон тэр талаараа буугаад байна л да. Одоо манад бодлого докторгоо бодлоготнууд байна. Гэсэн чинь тэр чадвар нь алга. Өөрөөлөх юм бол зоосны нэг тал нь нөгөөтгөө дийлдэт байнга сүлд тоогдчих шиг сүлд. Яг энэ зоосоо эргүүл шидэж штэ. Энэ шидэхтэй нөгөө зоос мөн аль талтай байга нөгөө яг гар хоёр талтай байна уу? Эсвэл хоёр тал дээр нь хоёр нь дээр нь тэр л байгаад байна уу гэж. Тэр байна тий. Тоо сүлд хоёр хоёлоо байх ёстой штэ. Гэтэл хойлон дээр тоо байна уу? Тий, хойлон дээр нэсгүй сүлд байна уу? Тий. Үнэхээр бид нас бодох шүү. Бид нар шидэж байгаа юм байна. Тий, бид нар шидэж шүү дээ. Бид нар сүлд буугасыг шидээд байгаа учраас сүлд буугаад байна шүү дээ. Сүлд буугаад хүчтэй. Үнэхээр яг энэ дээр чинь хэд хэд юм нөлөөлнө. Мэдээж хэрэг нэгдүгээрт манай улс орны иргэдийн маань иргэний боловсрол дээр арчлын боловсрол хэр байна вэ? Улс төрийн боловсрол хэр байна вэ? Итгэл үнэмшил үзэл санаа өөрчлөлттэй ингээд баримжаалж харах чадвартай. А тэрний хэдөлөө ингээд бидас үзэл бодолтой. Үзэл бодлоо хин нэгний одоо шахал дарамтаас хамгаалах хэмжээний одоо хувийн өмчтэй эдийн засгийн баталгаатай тим иргэд хэд байна вэ? Нөгөө дундаж ангид хоёрч эхэлнэ шүү дээ. А дундаж ярих ангич нэмхэл байгаа бол бидний яриа бол хутлаа. За хоёрт нь дахиад а дундаж яг байлаа гэж бодлоо гэхэд тэр дундаж ангийн чин дуу хоолой сонголт энэ одоо шийдвэр гаргах төвшөнд
бодтойгоор орж ирэх хэмжээний сонголын тогтолцоо байгаа юм уу? Эрүүл сар бол тэр бодол өрсөлдөө бодлогын тэр шин чанар чинь сонгуулаар үнэлэгддэггүй. Айгүй том хөрөг барай, том дээл өмсөөд тэ хэдэн бүх дагуулад, морь уяад тэ нутагтаа нэг пиодал царайлаад тэр хэсэг чинь гарч ирээл байх юм бол Монгол арчлал, хүний эрхийн тухай тэ иргэний үндсэн эрх хэрэгчлэх хуулийн засгийн тухай биш нөгөө талд пиодал ёсны тухай агуулга албажиж эхэлнэ шүү дээ. Тэр эргэл нөө зоос шидэж байгаа бид нарт л асуу. Тэр зоос шидэж байгаа дүр толомын дүрм чинь ямар юм бэ? Дахиад аа шидүүлж байгаа дүрм чинь тий шидүүлж байгаа дүрм чинь. За, гуравт нь дахиад гуравт нь ер нь одоо энэ танай одоо ингээд шийдвэр гаргаж байгаа энэ нэг шийдвэр гаргаж байгаа бүтц шүү дээ. Энэ бүтц чинь ер нь ингээд эцсийн дүндээ хинт үйлчлэлтэй. Сонгосон татвар төлсөн иргэдрүүгээ юм уу? Эсвэл өөр хүмүүсийг аваач тавьчаад тэднэрээр утсан хүүхэлдэй шиг ажилуулж байгаа цөөн тооны одоо хувь хүн бүлэг хэсэг түлжилж байгаа юм уу? Эсвэл бүр одоо Монгол дотроос хальж яваад гадна байгаад сонирхож байгаа тэр өөр улсын ирэх шиг яваад байгаа юм уу гэдэг чинь бас дахиад яригдэн шүү дээ. Тэгэхээр Улс орнууд яг энэ зовлонго зөндөөл тулсан. Дэлхийд маш олон манатай айлхан жижиг улс байгаа. Маш олон ингээд хүн амын одоо хуучнаа илүү саналцаад ирээдүгөө итгэхгүй болтлоо. Үндэсний ухамсар нь одоо манатсан ч тийм улс орнууд байгаа. А тэр хүмүүс яаж энэ нөхцөл байдлаас гарсан бэ? Гарсан зүйлийг ингээд эргээ харахаар маш олон дистрата ухрахгүйгээр хийсэн алхмууд байгаа. Бид үс ядаж тэр алхмуудтай танилцах хэрэгтэй. Манайх тэр нөлөөллөс ер нь хэр хол өгдөө. Одоо та наа хөлзөө сайд байсан учраас би таныг мэдээлдэ ойрхон байгаа учраас. За 30 жилийн өмнөхдөө бол ярилтгүй шүү дээ. 30 жилийн дараа шууд нөлөөлөл нь. Одоо хоёул ярьж шít гадны улсын шууд нөлөөлөл манай парламентыг шууд ингэж барьдаг. За яг ингээд нэг геополитик үү гэмээ эдийн засгийн байдаг юм уу нөлөөллүүд дан нөлөөллүүд бол мэдээж байна. Энд тэр төргүй том урсгал. А шууд нөлөөлөл. Шууд шийдвэр гаргалт нөлөөлөл. Манай парламентт ер нь энэ 10 жил сүүлийн ер нь одоо байгаа юу? Яг хөө би зөвхөн хэд хэдэн жишээ хэлээ. За. Хамгийн ойрхон нэг жишээ. Монголын үндсэн хуулийн дээр иргэд улс төрийн эрхтэй жагсаалах үгээр хэлэх хэрэгтэй. Аа. Гэхдээ Монгол улсын иргэд жагсаалах үгээр хэлэх хэрэг нь хязгаарлагдвал байна. Аа. Гэхдээ гадны иргэн Монгол улсад дуртайгаараа өөрөө үзэл бодлоо илэрхийлээд жагсаалж болж байна. Болж исэн тий. Бид нэр ковидын үед бас цуглаануудыг харж ирсэн тийм 50 саяхны цуглаанууд гэсэн харж байна тийм тэгэхээр энэ одоо симптом нь багхгүй тийм үр дагавар нэг харж байна шүү дээ Монгол хүнд байхгүй мөртлөө Монгол хүн Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээр бүрэн дүүрэн идэлж чадахгүй байгаа мөртлөө нэг хүн зогсож болохгүй байгаа шүү дээ тийм гэсэн мөртлөө гадны элчин сайд улс зүгээр улс төрийн үйл ажиллагаа болчихж шүү дээ а гэтэд альж ардчилсан улсад альч артлсан улсад улс төрийн эрх зөвхөн тухайн улсын эргэнд байдаг. Улс төрийн эрх. Улс төрийн эрх. Эдийн засгийн эрх, нийгмийн эрх, соёлын эрх олон зүйл бол хүний эрх гэдгээрээ те иргэний эрхээс даваад аль улсын иргэн, аль улсын хариат, эсвэл улсын хариат биш байсан ч гэсэн хариулгүй хүн байсан ч гэсэн эдэлж болдог. Дэвшилттэй. А улс төрийн эрх хэвэл за уучлаарай. Та Монгол улсын иргэн биш учраас сонгуульд оролцохгүй. Уучлаарай, та Монгол улсын иргэн биш учраас яг энэ тохиолдолд Монгол улсын төр засгийн эсрэг жагсаалт цуглах эсвэл Монгол улсын төрийн бодлогыг ямар байхыг тодорхойлох гэж оролдох ирэх байхгүй. Энэ бол Монгол зөрийн ганц Монгол улсын иргэнд дээр ирэх байхгүй. За, нэг жишээ. За, хоёр дахь жишээ. Би хөлжин сайд байсан. 2012 онд Алтай үндэсний газар гэсэх байхгүй юу? Тэр үед төмөр замын бодлого нэг өөрчлөл ороод нарийн цагираар гадаашаа экспорт хийх буюу одоо эдийн засгийн өргөжтэй байж болох замыг тавих тухай. Хуулийн одоо тогтоолын төсөл. Засгийн газар дээр боловсруулагдаад дэмжигдэх тухай ярьсан. Гэтэл хариуцсан сайд нь алга болсон. Тэгээд эдийн засгийн хөгжлийн сайд, хөлжин сайд хоёр Хөлзөн сайд хөлзөн хувьд нь тийм энэ тогтоол одоо нийцж байгаа үеийн дээр дүгнэлт гаргаад эдийн засгийн сайд нь за энэ тогтоол ямар ч юм Монгол улсад эдийн засгийн өрөвшөлттэй учраас энийг одоо шийдвэрлэх ёстой гэдэг засгийн газар төргөн засгийн газараар хилцэгдээд улсын хөл төргөн барьсан.
Улсын хурал дөрвөн баримтаар тэр хууль одоо хууль тогтоол нь яг хэлцэгдэж хахад улсын хурлын гишүүдийн нэр бүхий гишүүдийн одоо утасны дугаараас тойрроо мессеж ус. За одоо их орноос орхон тэхн ингэн гэдэг. Ийм хэмжээний одоо техникийн боломж хакерч байгаа зү тэ. Ийм хэмжээний техникийн боломж, ийм хэмжээний одоо том одоо арга хэмжээг хэн зөвхөн байгуулах вэ? Ягаад монголчууд одоо хүртэл төмөр замын хэрүүлтэд одоо хүртэл нүүрсээрээ тэ өрс гол өрсөлдөгч зах зээл дээр өрсөлдөгч нараас хойгоор унаад эдийн засгийн хувьд ийм сул дорой болоод бүх өрөнд ороод өөр олон зүйл хийж болох гэсэн боломжуудаа салтан тийсгээ явуулчихваа гэдэг чи өөрөө нөлөө өөрөө яаж юм гэсэн үг. Байсаар нөлөөг дамжуулж Монгол руу оруулж ирдэг гар бол байсаар байл гэсэн үг шүү дээ. Тийм учраас нөлөө бол байдаг үүсэхгүй. А энэ нөлөөг биднээс шингээж задалж тий а Монгол улсын хувьд өөрсдийнхөө үндэсний суурь ирэх ашигтай нийцүүлж шийдвэр болгож гарах хэмжээний төрийн бүтц байна уу? А тэн дээр манад хүнхэр сул байна. Үнхэр сул байна гэж. Одоо хойлол хөрөнгө ингээд ярьж штэ. За энэ саний асуултаа бүр дуусгачих. Бүр ингээд хууль захиалдаг жишээнүүд мэдхүү та. Бүр хууль захиалж ирсэн. За одоо таньд байх л гэж бодохоор тийм хууль байдаг байдаг. Тэрнээс ингээд элчин ингээд хууль захиалаад ингээд ил цагаан ингээд лобби хийгээд уулзалтууд хийгээд энийг ингээд явуулъя тгий ингээ гэдэг ямиг та зүгээр мэдчихсэн нь л гэж би зүгээр асууж байгаа. Маяхан тиймхүү дарамтууд бол шууд босоор илэрхийж харагдаж штэ шийдвэр гаргаж байгаа хүмүүс дээр бол. А тэр дарамтуудыг хамгийн хүчтэй мэдэрдэг Монголын бол 3 албан тушаалтан л байна. 3 албан тушаалтан. Нэгдүгээр хүн нь бол ерөнхий сайд. Үе үеийн ерөнхий сайд нар яг Монгол улсын эрх толботой шийдвэр гарах болгондоо ямар нэгэн дарамт шалтан төрдтөг. Тэр дарамт шалтын эцсийн үр дагавар дандаа засаг нь унж дуусдаг. За тэр дарамт шахалтыг одоо мэдэрдэг хоёр дахь хүн бол ерөнхийлөгч. Олон улсын харилцаан дээр Монгол улсыг гадагш төлөөлдөг эрх мэлтнийхээ хувьд. За гурав дахь нь мэдээж хэрэг одоо манахаар бол улсын хурлын дарга. Улсын хурлын дарга уу? Тий. Аа улсын хурлын даргауд бол нөгөө хоёроо бодвол ер нь бол хамаагүй баг. Хуулийн сайд нь бол гайгүй юу? Хуулийн сайд нэг сүртэн мэдрэмж хүнээсээ шалтгаалдаг баг та. Яаж хүлээж авах бас гэсэн юм уу? За. За энэ нэг яг ингээд дуусгана. Одоо ингээд хоёлынгийн яриа ингээд явангууд үндсэн хууль руу явж ороод штэ. Тэрэн хоёлоо иргэний эрх хэрэгжихгүй байгаа шалтгаан нь үндсэн хуулиар хэрэгжүүлэхгүй байна. Үндсэн хуулийн дээр бэлэн байна. Тэрийгээ бид нар процессжуулаад ингээд хуулиараа хэрэгжүүлээд нөхцөл хөрсөөрөө хийж өгөхгүй байна гэж. Үндсэн хуулийн ер нь хэрэгжүүлэхгүй нэ гэж штэ. Үгүй юу ингээд парламент. Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ярьж байна энэ цаг үед. Нэгэнт хэрэгжүүлэхгүй юм байж аж үндсэн хуульд дахиад нэмэлт өөрчлөлт оруулах. 3 жилд 3 удаа оруулах гэж байна. Та энийг ер нь юу гэж бодчих вэ? Жоохон зохимж. Би хоёр талаас нь асууж байгаа шүү. Процесс талаас нь. За 3 жил 3 удаа суур зарчим руу халдах гэж байна. А нөгөө талдаа хийх гэж байгаа зүйлүүд нь зайлшгүй юу эсвэл нь өөр хэсэг. Тэгэхээр энийг хоёроо дараа нь нэр. Ер нь 3 жилд 3 удаа үндсэн хуулиндаа халдаад байх нь хууль шүний хувьд жохон зохимжгүй. Жохон зохимжгүй юм уу? Яг би жохон гэдэг кавичгийн дотор зохимжгүй гэдэг хэрэглэж байна гэвэл аливаа улсын үндсэн хууль. Аа, ер нь бол ингээд суур шинжтэй улс төрийн бүгд хууль зүйн баримтчилж гэдэгтэй бол хэнс одоо марахгүй. Суур шинжтэй учраас аль болох тогтвортой байгаасаа гэдэг хүсэл эрмэлзэл тухайн үндэснийх нь бол одоо бас одоо гол итгэл үнэмшлээ байж таарна шүү дээ. Аа, гэхдээ ямар ч суур шинжтэй одоо баримтчиг үзэл санаа байсан ч гэсэн 20-аас 30 жилдээ бол байнга апдейт хийгдэж шинжлэгдэж явах хэрэгтэй. Яагаад гэвэл байнга үе солигддог. Хүн төрөлхтний түүх угаасаа л юм. Солигдж байгаа үе өмнөх үетэйгээ байнга л зөрчилдөж идэг. Өмнөх үе нь өөрөөрөө дараа үеийг амжирлах гэж байнга л оролддог. А дараа үе нь уучлаарай бидний энэ ертөнц заса өөр харагдаж байна. Таны дуршлаг сайн. Гэхдээ таны дуршлагаа шийдсэн тэр нөхцөл байдал өөрчлөгдсөн. Одоо баг энд байгаа нөхцөл байдал таны дуршлаг огт хэрэггүй ээ ч магадгүй гэж бодож эхэлдэг. Энэ бол хүн төрөлхтний түүх шүү дээ, бүтэн түүх. А тийм учраас
30 жилийн дараа одоо дотоо самбуу гэдэг хүн тана үеийн 30 жилийн дараа одоо ингээд зогсож штэ 1992 оны үеийнхнэр амжилтлаа мэдүүлээд байх ер нь дуртай юу тэд нар юуг иш үндсээ болгосон бэ гэдэг шалтгаал тий үндсээ үлээв чигтэй юуг иш үндсээ болгосон өөр юм бодол юм уу онол юм уу тий философи утга юм уу зөв а гэтэл тэр хүмүүс тэр одоо үндсэн үлэг тогтоож байгаа хувцастаа тухай үед дутуу исэн байж болно шүү дээ. Буруу исэн байж болно шүү дээ. Одоо жишээ нь Монгол үндсэн үлэг нар яг төрөв дээрээ одоо яриан дотор гарсан та намайг төрөн зөвтгөлт нү гэж асуусан. Монгол улсын үндсэн үлэгэнд төрийн хууль гэж үгүй байх. Жишээ нь. Жишээ нь. Гэтэл энэ үгийг үндсэн үлэг судалдаг, эсвэл ойлгодог тий? Хүмүүс ойлгохгүй. Яагаад хуулийг зүгээр хуульгээ биччихгүй төрийн хууль гэж бичсэн юм бэ? Энэ үндсэн хууль чинь ардчилсан шүү дээ. Ардчилсан үндсэн хуульд хуулийг хэн тогтоодгүү гэхээр төр тогтоодгүү хуулийг ард түмний иргэдийг төлөөлж байгаа тэднийг төлөөлөхөөр сонгогдсон хүмүүс тогтоодог. Иргэд хуулиа тогтоодог болсон байхгүй юу? Тийм ч учраас тэрийг төлөөллийн ардчил гэж хэлдэг. Энд юу төрийн хууль яваа юм бэ? Асуулт нь баг. Төрийн хууль гэдэг үг чинь нөгөө хаан засаглал бүхий. Эзэн өөрийнхөө төрийг бэхжүүлэхэд зориулсан одоо хуулийн тухай ойлголт багхгүй. Тэгэхээр энэ ч зүгээр дундад зууны үеийн болон социалист хуулийн холимог бантан тэнд дотор явж байгаа багхгүй. Дахиад яг энтэй адилхан. Үндсэн хууль өөрөө ерөнхий бичигдчихэж. Ерөнхий бичигдчихэж. А энэ агуулгыг шинжээчэд, судлаачид эсвэл арай жоохон дэвшилт үзэлтэд эргэж гисэн ойн чи ийм юм шүү гэж ойлгож байна. А гэтэл яг тэр өгүүлбэрийг, тэр агуулгыг уламжлалт төржсөн. Арай нэг тийм социалист, тийм коммунист үзэл бодол угшилттай нэг нөхөр, нэг эрх мэдэлтэй дарга. Оо би нэг ингэж ойлгож байгаа. Тайлбарлчихжээ. Ингээ харсан чинь тэр текст нь яг хэн байгаас шалтгаалаад хоёр анзаараа ойлгогдож хэлж байна. Одоо энэ яах вэ? Ийм тохиолдол зөндөө байна. Одоо түрүүн би хэлсэн. Одоо нэг жишээ байна шүү дээ. Тий, одоо нэг иргэдэн төрөө төлөөллөрөө дамжуулаад сонгоно. Аа тэгвэл төлөөлөл шууд сонгоно гэж. Шууд сонгоно гэдэг зарим улс төрчид юу гэж тайлбарлаж байгаа нөхөр иргэн л одоо самбуу нэр дэвшигдэх шиг тэмдэглэлийн тэмүүжингийн нэрийг л дугуулхыг шууд сонголт гэж үзнэ гэж тайлбарлаад. Үндсэн хууль бичигчдийн тайлбар болохоор шууд сонгоно гэдэг бол ямар нэгэн гадны нөлөөгүйгээр нөлөөлөлгүйгээр өөрийнхөө хүсэл сонирхлоор сонголтоо хийлгэж. Тэр сонголтынх нь хэлбэрийг үл харгалцаад. Гэтэл энийг хэн хэрхэн яаж тайлбарлахаас шалтгаалаад буюу үндсэн хуулийн зөв бурууг одоо шүүгээд байгаа. За одоо яг үндсэн хуулийн жишээлбэл тийм. За яг над дээр чинь жишээ нь нөгөө тэр өгүүлбэр өөрөө жоохон ерөнхий бичигдчихэж байгаа байхгүй юу? А одоо арай жоохон дэвшилттэй үндсэн хуулийн дээр жишээ нь энэ яаж бичигдсэн юм бэ гэж харьцуулсан сулгая гэдэг үзэхээр. За. За. Сонгуулийн тухай зарчим байна. Сонгуул бүх нийтийн чөлөөтэй. Гэдэг энэ хоёр бол маш чухал юм. Маш чухал зарчим. Манай дээр байгаа. Сонгуулийн одоо хийж байгаа арга замч нь бүх нийтийн чөлөөтэй байх шүү. За. Тэгүн гутаа иргэн хүн сонгуульд оролцоо санал гарах одоо тэр процесс дээр нууц байна. Нууц байна. Шууд байна. Гэтэн ийм зохицуулт байгаа байхгүй. Тэрний үгээр тэр одоо нэг санд өг кабин руу орд юм уу эсвэл тэр байр руу очихдоо хин нэг нэр төлөөлөхгүй шүү өөрөө очиж тий өгөн шүү а очиж чаддгүй маа гэхэд очиод авахт нь тий дахиад ер нь бол өөрөө тэр санала зураг дугуулна шүү а дугуулж чаддгүй маа гэхэд би тэр үнийг дугуулах гэж байна гэж хэний ч шахалт тавчлаггүйгээр заавргүйгээр тий хэлэх ёстой шүү за энийг шууд гэж байна а ингэж гаргаж байгаа нь өөрөө нууц байх ёстой шүү гараад нэг хүн өө тэр дугуулсан гэж зарлаад яваад байж болохгүй шүү эсвэл хянаад байж болохгүй шүү. Тэгэхээр саналаа гаргах, илэрхийлэх, а сонгуул явуудах гэдэг хоёр зарчим байгаа байхгүй юу? А энэ хоёрыг салахгүйгээр нэг үйлбэр дотор биччихээр юу болж гэнэ үү? Сайн хэрүүл гарч байна. Тэгэхээр энэ өөр бусад улс орнууд ийм хэрүүл бас гарч ирсэн учраас хуулиа бичгтээ техникийн үед яаж гэнэ үү? Дахиад янзлсан байж тээ. А гэтээ энэ янзлахад бол яасан? Дахиад нэг үе солигцол байгаа хөөхгүй. Өмнө нь нөгөө тгээ бичсэн нь бол өөрөөхө бичнийг зөвтгөө суудсан байхгүй. Үгүй ээ, дар өрөхгүй ээ. Минийх зөвөө. Та нар л буруу уншиж байна гэдсэн бол дараа үе нь үгүй ээ. Бүх хүн адилхан уншихад алдгүй юм байна. Наадах чинь.
хүн болгон адилхан унших хэмжээний одоо төвшөнд хүртэл наад хөлч нь өөрөө өөрийгөө илэрхийлэх чадвартай байх хэрэгтэй юм биш үү? Тэгэхээр бичлэлтэй нь ядаж болсонгүй болгоё. Үзэл санаагаа өөрчлөхгүй. Гэхдээ бичлэлтэй яаж нөө болсонгүй болгоё гэж хэлж штэ. Гэх мэтлийн иймэрхүү өөрчлөлтүүд бол хийгдэн. Өсөхтэй. Сайн нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яригдаад би бас нэг эн тентхийн олон судалгааны эмхтгэлүү чинээр гарсан хуучин байсан юмуудыг харлаад тэгээ нэг юмд ихтгэл өмжилтэй болчихгүй би хөвдө. А манай улсын одоо та ерөхий гэж хэлж байна те. Манай улсын үндсэн хууль бол ерөхий сур зарчим бол хангалттайсаа хийц юм. Өөрөглөм 30 жил болов 60 жил 90 жил болно үл хамааран үндсэндээ хүнд эрх хэрэгжлөөг нь олох чи төр нэм зохион байгуулалттай бай. Хүн нь эрхээ эдэлж энэ улс орон чи урагшилт юм а. Тэрний тулд хүний эрхийн нэтлэлгийн тулд ийм юм хийя гэд ерөхий газрын зөргөө бол ямар ч үед хувьсгааргүй хийц. А дээр нь сонгуулийн тогтолцооны асуудал шүү дээ. Сонгуулийн тогтолцоог одоо үндсэн хуультай заагаад өгье гэдэг. Яагаад нээлттэй болгосон юм бэ гэдэг тэр үеийн ингээ протоколууд ингээ хараад үзэхээр нийгмийн оюун санаа таны төрөний хилдэгчлэн нийгмийн оюун санаа өргөж хувьсч идэг. Өргөж хувьсч идэг. Үндсэн хуулиндаа сонгуулийн тогтолцоог ингээ өчгөр тэр хүний сонгох одоо тухайн нийгмийн сэтгэхүй оюун санаатай шууд холбогддог. Ингээ зөрчилдөх магадлалууд бий болдог учраас парламентт нь энэ эрхийн сонгуулаа хэрхэн явуулах вэ гэдэг энэ эрхийн парламентт үлдээсэн юм байна л та. Тэгээ яг би чамаг одоо ямар одоо имхэл тохимол эсвэл шинжилгээний одоо мэдээлэл уншныг бол мэдэхгүй байна тэ. Мэдээж хэрэг шинжилгээний одоо судалгаанууд бол нэг үл санаагаар бичигдэх албагүй, нэг онол дээр суулгах албагүй. Тийм учраас байр сууриуд янз бүр байгаа. Олон байр сууриудын нэгтгсэн сүүлд нөгөө нэг тийм гэрчлөө ч гэсэн хүм судлаач хэвд бол нэлттэй багхгүй. За одоо жишээ нь би өөрийнхөө одоо судалсан туршлага болон миний уншсан ном цохолууд дээр дүгнсэн дүгнэлтийг би чамд хэлээ л да. Би бол одоо үндсэн хуулиар мэрхсэн тийм хуульчтай, тийм судлаач байхгүй. За Монголын 1992-ний үндсэн хуулийг би бол юу гэж хардаг вэ гэхээр энэ бол шилжилтийн үндсэн хууль гэж хардаг. Аа доктортой үйлчлэх ёстой үндсэн хууль ерөөсөө биш. Яагаад би биш гэж үздэг вэ гэхээр манайх бол арай эрт үндсэн хууль авчихсан 1992 онд. Яг бидэндээ зэрэг шилжилт хийжсэн улс орнууд дандаа 94, 96 он гэх мэтлэн үндсэн хуулиудаа бичвэрүүд хийсэн байгаа хгүй юу. А яг тэр дунд хувийнхаа шилжилтийг бас манайх шиг л ийм үндсэн хууль юм уу, ийм хэлбэрийн одоо зохицуулалтаар явуулсан. За би ингэж хэлэхээр бас нэг аюултай эрсдэлэг дагуулна гэдэг аюу сайн мэднэ. А тий энийг тийм учраас энэ үндсэн хуулийг оронгоор нөөцлөйгээ нөгөө инфер шилжтэй ийм хүмүүс одоо энэ яриг хүмүүс яг тэгэж байна. Тэгээ нөөцлөж болохгүй зүйл биш байхгүй юу гэдэг ингээд. Тэн гутаа арчил байхгүй те. Одоо лордын тахим шиг цусаараа одоо алтан тушаалаа өвлүүлдэг тийм системийг хүртэл одоо арслын нэр дор оруулж ирэх гэж оролддог тийм хүмүүс юм бас олз болох амилтай гэдэг би мэд. А гэхдээ шинжилгээ өөрөө хүсэн үсээгөө боддоо байранд фактн дээр л явдаг байхгүй юу. А одоо жишээ манай үндсүүлийн хамгийн сул тал 92-ын үндсүүлийн хамгийн сул тал үг хэллэгийн хувьд бол социалист үг бүлгээр бичигдсэн. За. Тэр нь хуульчин техник гэдэг ойлголт байдаг. Нөгөө арчилсан хүний хэрчлөөний суурьтай эдийн засгийн одоо гол үнэт зүйлүүдэд тех чадвартай үндсүүл байхын тулд яах вэ гэхээр ядаж тэр ойлголтуудын нэр томьёонуудаар бичигдэх ёстой байхгүй юу? Манай хуульчин хэл үнэхээр хоцрогдсон. А тэр үедээ шинжилж биднес зөвхөн шинжилж чадаагүй учраас жоохон социалист маягийн хэлээр бичигдсэн үндсэл. Нэг. За хоёрт нь хамгийн чухал заалтуудаа текстээр бичээгөө. Бид эрх мэдл хуваарлтыг энэ 92-ын үндсүүлээр хангасан гэж ярьж байгаа боловч ерхий утгатаа дор хаяж 10 хэдэн заалтаас босож ирж байгаа. Яг манай дээр хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдл гэдгийг одоо ийм байна гэдэг байдлаар тайлбарлсан заалт нь үндсүүлэн дотор байхгүй. Амилт байхгүй. Энэ нөрөө. За гуравт нь иргэний үндсэн эрхийг жасаасан заалт маш чухал. Манад бол хангалттай байгаа. Би хэлсэнтэй. Энэ эрхүүдийг хангахын тулд энэ эрх мэдлч оршин байгаа гэдгийг холбосон заалт байхгүй. Жишээ нь улсын хурлын бүлэг байна. Улсын хурлын бүлэг яагаад байж байгаа тэнд? Нөгөө иргэний үндсэн эрхтэй холбоотой шүү дээ. Засгийн газрын бүлэг байна. Тэр яагаад байж байгаа? Энтэй холбогдох хэрэгтэй. Шүүхийн бүлэг байна тийм. Энтэй холбогдох хэрэгтэй. Холбосон заалт нь байхгүй учраас юу болдгоо гэхээр манад одоо ийм ойлголт болсон. Нөгөө иргэний үндсэн эрхт бол Германы одоо хууль тогтоомжийг бичсэн бичвэрийн техник нь. Өшөө сонгуулийн үүлийг бичих гэж байгаа бол үндсэн хуулийн тэдийн тэд заасан сонгох эрхийг хангахын тулд.
нэхний хөлбөр. Тэгээд үндсэн хууль заасан энэ зарчмын дагуу энэ хуулийг гаргаж ийнэ гэж бичиж байгаа бохоггүй юу? Манай хуулийн дээр тийм зал уншиж гээсэн юм. Огт байхгүй шүү дээ. Тусгай захирал. Манай хууль бол яд өгөхөд энэ харилцааг зохицуулах гэж байна л гэж. Тэгээд нэг байгууллага зориулсан л хууль байдаг. Тэр байгууллагын дарга ямар их хэмжээтэй байх тухай л хууль. Тэгэхээр нөгөө энэ хууль яагаад гаргаж байгаа шалтгааныг тодорхойлдог их ус өөрөө тэнд байхгүй байна. Тийм учраас үндсэн хуулиас тасарсан огт өөр хуулиуд тэнд явж байгаа нь Улсын хурлын тухай хуульгууд, улсын хурлын тухай хууль чинь сонгогдсон иргэнээсээ биш сонгогчоос их үсрэлтэй хууль багс таа шүү дээ. А гэтэл манай улсын хурлын тухай хууль бол улсын хурлын дарганы тухай хууль байгаа. Тэгэхээр философи нөрөөд энэ философи биднес үндсэн хууль дээр бичээгүй учраас энэ философийг хичнээн судлаачид, багш, тэ эрдэмтэд хуульч тайлбарлаад А тэнд нэг мөнхөр бодлоо нэмдэрчсэн нэг устэрч. Үндсэн хуулийн дээр байжлаа шүү дээ. Илч төлөөлөгч юм аа. Нийт ард түмний эрх ашгийг хамгаална аа. Төлөө ажиллана гэх тойлоо тарга үйлд. Нэг их гоё тарга. Байж үлд гарсан. Лактоз тарга. Аа. Байдаг шүү дээ. Одоо Улсын хурлын гишүүний тухай хууль одоо хэсэг байгаа. Улсын хурлын гишүүн бол нийт ард түмний төлөөлөгч тий? А босорны их нийт язгуур их шин төлөө ажиллана гэдэг маш чухал залт байгаа. Тийм. А гэтэл энэ залт одоо хүртэл яаж хэрэгжихгүй байна? Сонгуулийнхан зохион байгуулдаг арга хэлбэрээс болоод үнэн хэрэгжихгүй. Одоо холбооны улсаас бусад холбооны улсаас бусад улс оронд а Улсын парламентын гишүүний төлөөлөл гэдэг бол хүн төлөөлдөг. А хүн төлөөлөхийн тулд ард нь ямар зарчим тавьдаг вэ гэхээр тэгш гэдэг зарчим тавьдаг. Төлөөлөл харьцангуй ардаа төлөөлж байгаа хүмүүсийн тоо бол яаж явах вэ? Ойролцоо байх тухай зарчим байхгүй юу? А манад энэ зарчим байхгүй. Яг тэгвэл үнцөл дээр бичгээдэг үү? Нэг. А хоёрт нь манад сонголт юу болгоо хэрцэн гэхээр одоо л манай төлөөлж байгаа улсын хурлын гишүүд өөрийгөө ихэнхдээ уул ус газар нутгийг төлөөлж байгаа гэж бодож байгаа. Тийм дээ. Би бол завхных. Би бол гоолтайх. Тийм. Хүн биш. Хүн яхаар ядгүй хэр хит зүрэ гарна. Зарим нь хүн ярангуу тэнд өөрийнх нь төлөөлж байгаа хүн 5000, 10000. А зарим нь юу 50000, 100000. Баггүй юу? Энэ шудраг биш байхгүй юу? Энэ өөр нэг тишрхийн одоо тэгш суурийн зарчим ерөөсөө биш байхгүй. Тэгэхээр манай үндсүүлд тэр бичигдээг учраас бичигдээгүй зарчмыг яаж яано хангуулах ямар ч боломж байхгүй. Гүүгээ бичигдсэн л байх шүү дээ сайд. Байхгүй. Чи үндсүүлэн дээр олон нийтийн үндсүүлэн дээр сонгуулийн тэр хэсэг дээр байхгүй. Язгуур ирэх ашиг хамгаална гэдэг чинь биш юм уу? Төлөөлнө үү? Нийт иргэдэг төлөөлнө гэдэг чинь үндсэндээ дөрмийн заацл шүү. Наа төлөөлөхийн хэрхэн хийхээ тэгэл мэдлэлтэй зүгийн заагаад өгсөн юм чинь парламент мэдлэлтэй. Яг ийм бүдэг бадаг гоё тий зүйл их юм ярьдаг. Тэнгүүд одоо ингэж байгаа байхгүй. Манайх ингээд жижиг тойргоор ингээд сонгуулийг хийж штэ. Жижиг өнө том байна. Мажоритар системээр сонгуулаа хийхээр тэтгэдэг үндсэн хуулийн бүх ард түмний төлөөлөл байна гэдгийг эвдэл хайчиж байгаа. Та хэлж штэ нэг хэсэг газрын нутгийн уул усыг л төлөөлчихөж штэ. Хүн биш. Хүн да ялангуяа бүр нийт ард түмний биш. Тэгэхээр ингээд заагаад өгсөн юм ийм зөрчих үйл явцыг нь үндсэн хуулийн цэцтэйг үеийн үед нийлж хагаад болиулаад үгүй хийгээд буцааж нээгээд ингээд бүр тоглоод байна шүү дээ. Иннээс шалтгаалсан л зүйл юм болохоос биш үндсэн хуультай асуудал байгаа хэрэг биш юм болоо да гэж зөв миний жижигхэн судалгаа гаргалтдаг жарагдаад байна. Яг нь үндсэн хуулийг одоо нэг амилуулах гэж оролдож тэр зовлонгийн туулаагүй хүмүүсийн хувьд нэг цаасан дээр бичсэн юм ингээд айгүй амархан билждэг баха гэж боддог байж магадгүй. Магадгүй. Үндсэн хуулийн дээр байгаа жижигхэн одоо ихтэй хүн одоо өөр өөр хэсэр мэдээл өгөхгүй байх, хууль зүйн тусалцаа авах, халдшгүй байх. Тийм. Айгүй чухал эрх үү. Жижигхэн дэ гэсэн дээр байгаа чухал эрх үү. Энэ эрхүүдийг хангахын тулд ардаа ямар одоо суур шинжтэй том тогтолцоо үүсдэг байх гэхээр ядаж цагдаагийн байгууллага цэргийн байгууллага биш болох хэрэгтэй байхгүй.
ядаж зүлт маягийн цаасан дээр суурилсан өөрөөр нь нутулах гэж оролддог ирүүлшүүлтийн одоо тийм соёлтой Хишинскийн гэж хэлдэг мөдөн байцдаг арга барилаас салах ёстой байхгүй нэг хөл ярина шүү тусдна тий үнцэн үйл дээр явж байгаа хөл тэгэхээр энэ бол өөр ингээд ардаа ингээд айгүй том барилгуудыг барих шаардлагатай болдог хүний нүдэнд харагдахгүй боловч одоо үндэ хууль ёсны шударга ёсны зөв ёсны тийм барилгуудыг барих хэрэгцээтэй болдог гэхдээ тэр барилгын чинь ерөхи араам суур тий ямар байх вэ гэдэг нэг тийм төсөөллийн дүр зураг үндсэн үйл дээр нь хангалттай бичигдэхгүй бол эсвэл үндсэн үйлийг тайлбарлаж байгаа шүүхийн үндсэн үйлийн цэцгийн шийдвэрүүд дээр хангалттай одоо тусгагдахгүй бол энэ хоёрын дунд аюу маш том ангал үүсдэг. Маш том ангал үүснэ. А Монголд ангал бол их хэтэрхий том. Хэтэрхий том. Одоо би санаж байна. Шүүхийг хараад ус бидаасан байдалтай болгохын тулд ингээд харсан чинь үндсэн үйлэн дээр юу хэлсэн гэхээр шүүхийн ерхий зөвлөгдөж байгуулах байсан. Шүүхийн ерхий зөвлөгдөж байгуулах шүүхчийн шүүн дасгал үйл ажиллагаанд оролцохгүйгээр шүүх ол хуульчдаас шүүхчийг сонгон шалруулдаг эрх мэдэлтэй үндсэн үйлэн байгууллага. А гэтэл тэр байгуул үндсэн үйл дурддагсан байгуулга үндсэн үйлэн байгуулга биш шүү. Гэтэл тэр байгуулга шүүхчийг хариуцлах тоостой байгуулга болсон байна. Тэгээд 2012 онд тэр байгуулгыг системийн өөрчлөлт юу болсон бэ гэхээр шүүгчд хариуцлага тооцдог эрх мэдлийг нь тэр байгууллагаас авсан байхгүй аваад хуульчтай холбоонд өгсөн тухайн үед а гэтэл тэнд ямар яриа гарсан бэ гэхээр шүүх эрх мэд шүүхийн ерөнхий зөвлөлөөс шүүгчд хариуцлага тооцдог эрх мэдлийг аваа гэсэн чинь ерөнхийлөгчөө таны гар хөлийн наслаад эхэллээ нэг тий а хоёрт нь ямар нэгэн байдлаар шүүгч хэн байхыг шийтгэхээс гадна хариуцлага тооцдог бол шүүхийн ерөнхий зөвлөл гэж юу байсан юм бэ хоёрт А гуравт нь дахиад энэ наад шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүгч нартай холбоотой асуудал чинь дээд шүүх шүүхийн ерөнхий зөвлөл хоёрын зодон болоод тавирлаа гэх мэтлэг. Олон бужигсан юм болж хувираад буцаад бүх юм яасан. Яг хүчнээр булсан байхгүй юу? Тэгээ бүр арга ядаад одоо судлаачаад эрдэмт ингээ олон судалгааны үр дүнгуудээр яасан гэхээр энэ аюу ичгэвтер. Үнэхээр ичгэвтер боловч үндсэн хуулинда шүүхийн одоо сахилын хороо гэж бичиж байгаа байхгүй юу? Арай ичгэвтрээ шийдэж штт. 19. Тий. 19 онд хийсэн. Өөрчлөлт. Тэгэхээр энэ өөрөөр ингэж нөгөө үндсэн хуулинд байгаа иргэний суурь эрхүүдийг хамгаалах гэж оролцсон оролдлого болгон одоо нөгөө ард байгаа зохион байгуулалттай уягдаагүйгээсээ болоод тэн дээр тодорхой биш байгаа зүйлүүдийг бодит эрх мэдэлтэй уламжлалт улс төрчид эсвэл одоо уламжлалт төрийн байгууллагын толгой дээр гараас суудсан байгаа хэсэг чинь анда өөртөө ашигтай ашиглаад байгаа учраас залуу шинэ үеийн одоо юу бодож хэлж гэнэ үү? Тэгвэл хүчээ аваад байгаа тэр буруу заалтыг нь эсвэл хүчээ аваад байгаа тэр бүрхэг ойлголтыг нь яг хэвээр өөрчилжээж энэ хүмүүсийн хүчийг сулруулах юм байна гэдэг юм явж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд ойлгохгүй одоо би бол гайхаж байгаа байхгүй энэ дээр. Үндсэн хуулийн дээр байгаа өгүүлбэр зүйл заалтыг ойлгохгүй зориудаар ч юм уу тий зориудаар ойлгохгүй байгаа хүмүүс зориулж бүр тэр залтыг ширхэглэх ерөхий гэж авч үзэж тийм учраас наривчлах одоо юу гэдгийг бүх ард түмний төлөөлөл байна гэдээ ингээд тодорхой заасан ингээд байж хахад энэ бол баг тэр чигээрээ барбарцналыг л хилцсэн байж тээ тэр утгыг ерөөхдөө бид нар ингээд ойлгож штэ тэр сонгуулийн хэсгийг хэлээгүй тэр нэг улсын хурлын гишүүн ажиллах хэсгийг хэлж байгаа гэхдээ энэ өөрөө яг нөгөө нэг сонгуулийн хэсэг дээр чинь бол яг тодорхой нээлттэй өргөцсөн байж байгаа. Ингээд ерөөхдөө ингээд ойлгомжтой байж байгаа юм дээр бид нэр одоо дахиад өөрчлөлт хийгээд үндсэн үйлдвэр сонгуулийнхаа холимог системийг үндсэн үйлдэл хийж өгөөгээд одоо явж байгаа байхгүй юу? Одоо би танаас асуух гэж байна. Хойло түрүү ярьсан үндсэн үйлдэл нь 3 жил 3 удаа хөрнө гэдэг бол тийм сайхан зүйл биш ээ. Нэгдүгээр асуудал. Та хоёрдугаарт юу хийх гэж байгаа вэ гэж? Одоо үндсэн үйлдэл нэмэлт өөрчлөлт хийгээд хоёр зүйлийг хийх гээд үзэж тарж байна. Нэг нь гишүүдийн тоог нэмье гэж байна. 152 болгоё гэж шууд даблд ий гэж явах шиг байна. Хоёр дахь нь энэ сонгуулийн холимог системийг үндсэн хуульд хийж өгөх гэж байна. Би бол сонгуулийн холимог тогтолцоог үндсэн хуульд хийж өгье гэдэг дээр бол 100% дэмжиж байгаа. А яг гэвэл энэ тогтолцоог хийж өгөөч гэж бас 100% 2019 оны сонгуулийн одоо 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үед одоо ярьж явсан. А тэр доор нь эрдэмтдийн одоо ажлын хэсэгт нь бас оролцоод ажиллаж ирсэн.
19 онд биш. 2012 оны үндсүүлийн ажлын хэсэг дотор бас ороод яг энэ үйл санааг бас дэмжиж явж исэн юм багхгүй. Шалтгаан нь юу вэ? Нөгөө үндсүүлийн цэцэс ингээд нөгөө сонгуулийн хуулийг янз янзаар ингээд хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлээд улс төрийн аргаар сонгуулийн хуулийг өөрчлөөд исэн учраас үндсэн хуулиндээ хийж өгье гэж бодсны хуу эсвэл үнэхээр үндсэн хуулийн дээр маш тодорхой энэ байх ёстой гэж бодсны юм. Үндсэн хуулинд тодорхой байх ёстой гэж бодсон. Аа за за. Яг гэвэл ер нь нөгөө сонгуулийн тогтолцоо нь болон эдийн засгийн болон иргэний үндсэн эрхийн эрхчлөөний одоо хэрэгжилттэй холбоотой ингээд индикатороор харахаар профессионал сонгуультай улс орнуудын урт хугацааны үзүүлс үзүүлэлт нь мажоритар тогтолцоотой улс орнуудаас хамаагүй илүү байгаа байхгүй юу? А тийм учраас Монгол улсын хувьд бол парламентын цэцлийн нэгэн сонгосон бөгөөд ардчлалыг хувийн эрхчлөө суурьтай эдийн засгийг одоо бичүүлнэ гэж бодож байгаа бол энэ ардчлалын өөрийнх нь тоглоомын дүрмийг арай нэг тогтвортой баримт бичиг дээр баталгаажуулах хэрэгтэй байна гэсэн тийм итгэл үнэмшил. Ис дээр байсан. Одоогоос баг 15 6 жилийн өмнөхийг бас ярьж штэ. За хоёрт нь энэ итгэл үнэмшлийг маань бичүүлж гэсэн үйл явц юу вэ гэхээр би бол одоо арчлан мэн гшүү. А дэвшилтд үзэл санаа бөгөөд Монголын хөгжилд хэрэгтэй одоо механизмуудыг арчлснаа мэл одоо хамгаалдаг гэдэг 100% итгэдэг тийм одоо гшүү байсан. Харамсалтай нь профессионал сонгуулийн элементийг арчлснаа алга болгосон. Тийм 14 онд өөрсдөө. Өөрөө л миний итгэж явсан итгэдэг тэр намын нэрийг ашиглаад алга болгочих жоох байхгүй юу? Тэгэхээр би өөрөө дотор нь байдаг мөртлөө тэр нам энэ дэвшилт үүсгэж санаг алга болгочих чадчих шүү дээ. Тэгэхээр би байдаггүй өөр бусад намууд бол яаж л бол яаж яах вэ? Өөрчлөнө. Өөрчилж тоолно гэдэг ойлгож байна шүү дээ. Тийм учраас дарахлыг гэж байгаа юм байна шүү дээ. А тийм учраас энийг өнөө маргаашаа ашигласан улс төрийн тоглоомн дотор албан тушаалтнуудын тийм шийдвэр үлдээж болохгүй юм байна. Яруусо. А тэр итгэл үншил миний хувийн итгэл үншил. А гэтээ зүгээр энэ хувийн итгэл үншил бүрдэхийн тулд зүгээр дэлс бол яриа юм уу биш. Зүгээр шинжилгааны мэдээллүүдээ судалгаанууд миний одоо хүртэл ингээ өөрийгөө хөгжүүлэх гэж оролддог энэ үндсэн хуулийн мэдлэг а улс төрийн одоо богино хугацаанд ч гэсэн явж байгаа энэ улс төрийн одоо алхаж авсан туршлага багхгүй би тэндээс л тэгж харж байгаа. А гэхдээ тогтолцоог ингээд шууд бичих эсвэл хөлбөрд байгаа багхгүй. Тогтолцоог шууд бичих эсвэл нөгөө түрүүний ярьсанаар сонгуулийн одоо сонгуулийн явуулах тогтолцооны зарчим заалтан тусдаа сонгуул саналаа гарах үйл явцын зарчим заалтан тусдаа бичичүүл бас дэвшил мөн үү? Тэр ямар нэгэн аргаар бид нүс нөгөө энэ үзэл санааг хамгаалах тухай ярьж. А текст нь ямар нэг байх нь бол хоёр дахь асуулт байхгүй юу? А манайхан бол ихэнх тохиолдолд яадаг вэ гэхээр тексттэй чухалчилдаг. А үзэл санаагаа хамгаалж урт хугацаанд байлгах арга зам нь текст мөн. А гэхдээ одоо бичвэрийнхэн терм дээр л хэрэлдээд байх юм бол цаад философор алга болчдаг аюултай. Олон нийт өөрсдөө улс төрчийн нөө бодлоготон гэдэг талыг олж хардаг, түүнд итгэж үнэмшдэг, түүнийг хүсдэг бол зоо шидэгчд нь өөрсдөө. Ингээд ингэдэг болсон цагт хэрвээ ийм болсон бол олон нийт нь иргэд нь ийм болсон бол үндсэн хуульд сонгуулийн системийг заавал зааж өгөх шаардлага гүсгүй байж болох уу? Тэгээ одоо чинь бид нэр ягаад үндсэн хуулийг ингэж өөрчлөв тий. Зүгээр дахиад шинжилгээний юм шүү. Мэдлэг шүү. Аа сонгуулийн нэг тогтолцоогоор доор хаяж 4-5 удаа сонгуул явуулж ийж сонгогчдод дадал өгсдөг. Дадал өгсөн. А гэтэл биднес сонгуулийн нэг тогтолцоогоор хэд удаа явсан бэ? Аа 3-аас дээш илүү явж үтсэн юм. 3-аас дээш байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр биднес сонгогчтой огт дадал үүсгэдэггүй самардаг системтэй байхгүй юу? Хин үсэж байгаа Эрхөөж байгаа гэсэн үсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг яаж зогсоох вэ? Харин яаж зогсоох вэ? Тэгэхээр нэг шийдэл нь сайн шийдэл байхгүй юу? Үндсүүл бичиж үсэн үсээгөө яах нь вэ? Нөгөө дор хаяж 3 4 нэг тогтолцоогоор сонгуул явуудаж сонгогчдод сонгуулийн дадал үүсгэх нэ. А сонгогчдод сонгуулийн дадал үүсэж байгаа бол намууд яах вэ?
тэр дадал өссөн сонгогчдын тогтолцоо руугаа яг уу энэ бол манай дэмжигчэд энэ хэсэг нь манай одоо үзэл санааны одоо хамтрагчд гэх мэтлэнгээр улс төрийн талбар буюу мэдээлэл өргөдөг үзэл санаагаа түгээдэг бодлого хуваалцдаг буцаад хариуцлага тооцоолохдоо тэднэр дээр ирдэг гэдэг тэр соёлч үүссэн шүү дээ. А манад бол тэр соёл байхгүй. Ийм байх боломжтой юм уу гэж багшаа. За, үндсэн хуультай тэр нээлттэй байгаа зүйлэр нь сонгуулийнхаа хуулиар сонгуулийн арга хэлбэр зохион байгуулах системээ сонгуулийн хуулиар хийлээ. Сонгуулийн хуулиар хийх боломжтой тийм нээлт боломжтой. Хоёрдугаар хувьсаад байгаа юм байна. Хувьсаад байгаа юм байна. Хувьсаад байгаа юм байна тийм. Өнгөт сонгуулийн хуулийг тодорхой гурван сонгуулийн турш хэрэглэнэ ч гэдэг юм уу? Ийм ердийн хуулиараа дарахлах боломжгүй юу? Боломжгүй. Яг тэгвэл түрүү бид нар үеийн тухай зөвхөн шийдвэр эцсэн шүү дээ. Одоо цэцүү шийдвэр гаргацсан шүү дээ. Зөвхөн шийдвэр чинь бас өөр хэ шүү. Парламентд ирэх мэдлийг үлдээсэн шийдвэр шүү дээ. Тэг үлдээсэн. Тэгэхээр түрүү бид хоёр үеийн тухай ярьсан тийм. Яг тэрнтэй адилхан парламент болгон өөртөө олгогдсон ирэх мэдлийг хэмжээний эрхчлөөтэй байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл аль нэг парламент нь ардаа ирж байгаа парламентд зориулаад та нар энийг хийж болохгүй гэдэг тулгалт үндсэн хуулиас гадуур хийх ямар ч боломжгүй. Аа. Одоо хэрвээ энэ тулгыг зөвшөөрчвөл сонгуулийн хуулиар орхичий, тэ? Урдлын нэг парламент их нэ шүү дээ, тэ? Та нар эдийн засгийн одоо эдийн засгийн бодлого, хувийн өмчтэй холбоотой асуудлаар манай парламентын гаргасан шийдвэрийг өөрчлөх хэрэггүй шүү. Би шийдвэр гаргах боломжтой болох байхгүй юу? Аа, тийм байна. Тэгэхээр энэ үндсэн хууланда энэ бол аюултай алхам. Тэгвэл үндсэн хууланда энэ хэсгийг дөрвөн сонгуулийн жилийн хугацаа гэдэг юм уу те гар өөрчлөлтийг хоригдж болох уу? Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууляар болох уу? А үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэдэг ойлголт бас байхгүй. Би андуурсаа буруу нэрийг буруулсан. Анзаа зүгээр Монгол бол байгаа те. Аа тийм. Аа зүгээр. Би бусад улс ойлголт юм. За. Дахиад ер нь 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орн тэрний өмнө усныг яригчаас хамгийн чухал зүйл бол үндсэн хуулийн дархлаа гэдэг ойлголтыг үндсэн хуульд нь одоо биднес бичихгүй юм уу? Одоо энэ үндсэн хууль энэ хэсгийг нь өөрчилж болно, энэ хэсгийг нь өөрчлөхгүй. Одоо сая үндсэн хуулийн зэц энэ хэсэг чинь одоо үндсэн хуультай зөрчилдж байгаа гэд давхар дээлийг үндсэн хуулиас нүчгэн болгож байна шүү дээ. Харин тийм. Одоо үндсэн хууль хулгайлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ийм байдлаар бол ингээд хин ирэх мэдлэлтэй, хин хүчтэй байгаа нь бол ингээд самраад байна шүү дээ. Харин захиа самрах гэдэг шүү дээ. Тэгэхээр үндсэн хууль дотор одоо тэн текстийн бичих ёстой юм шүү. Бусад улс орнд дэвшилттэй төрүүлээд алхацсан туршлагачдсан улс орнууд байна шүү дээ. Үндсэн хуулийн энэ заалт, энэ үзэл санаа, энэ зарчим мөнхийн. Мөнхийн. Мөнхлөхөд бас нэлээд бодох шаардлагатай тий. Яг нь тийм мэдээж тэр бид чинь сонголтын төгсөө мөнхлөө хийж хувийн бодлоороо хийж болохгүй. Тийм. Жишээ нь одоо иргэний үнсийнхээ заалтуудыг одоо бууруулахгүй байх хэрэгтэй. Аа. Суур зарчим нэрс. Одоо жишээ нь сая 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр намуудын тухай заалтан дотор юу орсон байх хэр намууд нийт сонгогчдын 1% тэнцэх чинь нэг гишүүнтэй байна гэсэн заалт орж ирж байгаа байхгүй. А тэр гишүүн тим гишүүнд хүрэхгүй бол бүтэхгүй нам биш гэж үзнэ гэсэн заалт шүү дээ. А эн чинь 92-ний үндсэн хуулийн эвлэн нэгдэх хэрэгжлэг яаж гэнэ үү? Бүр байхгүй болгож байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ Монголын үндсэн хуулийн дээр 90-ний үндсэн хэрэгжлөөтэй хэсгийн заалтыг дордуулсан нэмэлт өөрчлөлт үндсэн хуульд орохыг хориглоно гэсэн заалт байсан бол ийм заалтыг хэрэгжүүлэхийн тулд үндсэн эрх яригдаж эхлэх байхгүй. Одоо парламентыг сайжруулах заалт юм уу, шүүхийг сайжруулах заалт ярихаар нөгөө иргэний үндсэн эрхийг дордуулахгүй гэдэг заалт байхгүй учраас тэнд дуртагаар самарч болох гэдэг нь шүү дээ. За яг тэнтэй адилхан эрх мэдлийн байрлалт. Үндсэн хуулийн эрх мэдлийн байрлах зарчим түүний харилцан хэл тэнцэлтэй байх агуулгыг эвдсэн, түнд зөрчилдсөн заалт үндсэн хуульд оруулахыг хориглоно гэсэн заалт байхгүй бол юугаар нь ч тэ нэг өдөр Улсын хурлыг нэг өдөр засгийн газрыг нэг өдөр шүүхийг нэг өдөр ерөнхийлөгчийг бүхний толгой дээр залах хэмжээний юм оруулаад ирж магадгүй л болохгүй. Аа тэгэхээр саяны заалт чинь байх хэрэгтэй болж эхэлж байгаа. За үндсэн хуулийн одоо үндсэн бүтэц. Аа жишээ нь иргэний үндсэн эрх хэрэгжлэг урд бичсэн. Тэрийг хойшлуулж бичиж болохгүй ч гэдэг юм тий. Гэх мэтлэн ингээд иймэрхүү утгатай одоо заалтуудыг зарчмуудыг хамгаалсан заалт үндсэн хуульд нь өөрт нь бичихгүй бол манаах шиг докторгүй манаах шиг дураараа дөрөгдөг манаах шиг одоо ийм одоо юу гэдэг юм арчлын
эрэг уламжил байхгүй улс оронд бол үндсөл өөрөө хамгийн эрсдэлт байгаа дамжчихгүй хоо. Сонголын пропорционал систем бол өөрөө бас төгс зүйл биш гэж өчнө олон судлаачид л үздэг тийм. Яг тэгэхээр нэг намд бас намын даргад тухайн намын зохион байгуулалтаас шалтгаалаад намын даргуудад бас эрх мэдлийг өгчих. Нам бүр тэр чигтээ бүр төрийн нэг төрийн бас байгууллага бүр төрийн эрхийг одоо ч гэсэн тийм байгаа шиг бүр ингээд архлаад авчих эрсдлүүд үүсдэг үүсч болж шүү гэх тийм. Одоо жишээлбэл жагсаалтаа зардгаас эхэлсэн тийм. Дахиад би тэр дахиад нэг юм ярих тоолж байна. Артчлал энэ нийгмийн улс төрийн байгуул дотор ч зөвхөн байх ёстой газар байх ёстой байхгүй. Арчлыг бүх хэсэгт нь хамааруулчаар одоо саяны болгоомжлож байгаа аюул чинь гарч ирэх байхгүй. Тийм учраас засаглалын буюу энэ улс төрийн зохион байгуулалтыг бүхэлд нь нэг төрөгдөг гарчин дотор битгий оруулчих. Тэгэхээр л саяны ингээд алдаа нар гараад ойлголт нь өөрөө тэгээд малгайлчих гарч ирэх. Малгайлчихар алдаа гараад байгаа байхгүй. За. За профессионал одоо сонгуулийн тогтолцоо сул талтай. Мэдээж төгс юм байхгүй. Арчил өөрөө сул талтай учраас арчлын сул талын нөхөнт бол rule of law гэдэг системийг амжилуулах гэж оролдож байгаа шүү дээ. А тэгэхээр ингээд rule of law буюу хуулийн засаглал байх ёстой юм гэн тэнд нь үлдээ. А хувь хүмүүсийн эрчлөөний хэсэгт үлдээд ямар нэгэн засаглалгүйгээр өөрсдөө шийдвэр гаргаад өөрсдөө асуулаа шийдэх гэж байгаа орон зайг нь тэнд нь үлдээ. А democracy гэж яриад байгаа арчил гэж яриад байгаа энэ улс төр явж байгаа юм нь аль али юм. Тэрнийх нь гортыг зүв татаад энээс хайж болохгүй гэдэг юм тавьж сурах хэрэгтэй байхгүй бид. Энийг хийж чадахгүй болохоор юу болоод байна вэ гэхээр нэг нам ялахаар намын дарга бүгдийг захирагч болчих вэ. Нэг албан тушаалтны ерөнхийлөгч болчихоор л Монгол улсын одоо дээд эзэн юм шиг ахиллаад эхлэдэг шүү дээ. За энийг бид нэ шийдэж чадах уу? Эний чинь манай энэ үнцөөр шийдэж чадж байгаа юу? Бид нэс яг л үнцэн үлээс асуух хэрэгтэй асуултууд ерөөс асууж чаддгүй байхгүй юу? Саяны юмыг үнцүүл шийддэг. Хин нэгэн намын дарга, хин нэгэн улс төрийн бүлэг тий эрх мэдэлтэн биш. Монгол Улсын 92-ны үндсэн хуулийн шийдэх зүйл асуудал юу вэ? Жигсаахад 50 өрөхгүй юм байна шүү дээ. Гэтэл тэр 50 өрөхгүй зүйлийг чинь хідэн шийдэж байгаа. Шийдэгдэж чадахгүй байх гэдэг чинь байж байгаагаараа энэ үндсэн хууль яаж гэнэ? Бас асуудалтай байх шүү гэж хардаг байхгүй юу? Ийм индикаторуудаар нь, шалгууруудаар нь уншиж тайлбарсан мэдээлэл хаана байна? Та өөрөө олж уншсан уу? За. Яг бол нөгөө шинжлэх ухааны бүрэн самарх хэрэгтэй. Мэдлэг бүрэн самарх хэрэгтэй, үгүй юу? За. А дурсна сонголт дутагдталтай үнэн үү? Дутагдталтай. Ямар дутагдталтай вэ гэхээр а лист. Дутагдлын ярих сэдвэн тэнд л байгаа, үгүй юу? Лист. Листэд зардаг. Яг л листэд зарж яах вэ гэхээр энэ нам өөрөө намын сахилга бат, намын үзэл санаа, нам гэдэг институц өөрөө яг арчилсан улсад байх ёстой институцээр биш. Ардын намыг дагаад манах социалист маягийн одоо нам руу уралдаад байгаа учраас социалист нам нь гишүүнчлэлээр уралддаг. Гишүүнчлэлээ дижигэнт бол мөнгө олох ёстой. Мөнгө хаанаас олох вэ гэхээр эрх мэдэл авч төсөөс тулгаалдаг гэдэг нэг чөтгөрийн тойрог штэй. Энэ чөтгөрийн тойрогтой намтай учраас биднес одоо юунд вэ нөө персоналд итгэхгүй. За байж гараа байж гараа. Наад бол чи яг листэд зарна. Листэд зархаар нөгөө хулгайч нар чинь нөгөө нэг одоо нэр өндгөө эсвэл юу гэдгийг дарангуйлагч эсвэл одоо иргэдэд одоо хамгийн муугаар хилэгдэж байгаа муу нэртэнгүүд нь халаар гаргаад хөөсөн чи тонор ороод ирнэ гэдэг нэг ийм л юм яригдэн штэ. За ийм зүйл яригдж байгаа бол дахиад бид нас бодож болно. За тэгвэл лист нээлттэй яхуу халтай байх. Лист нээлттэй гэдэг нь нам санал болгоод лист бичсэн ч гэсэн сонгогчид хүсэж байгаа үнэ дуудлаад листийг яг уу бүрдүүлж өөрчлөнө. Энэ хөлбөр үйж болно. Нэг. За хоёрт нь эсвэл дахиад сонгуулийн тухай хууль тогтоомжоо, улс төрийн намын тухай хууль тогтоомжоороо за намууд листэндээ эрүүгийн хуулийн ийм гинтэрэгт холбогдсон одоо шийдэгцэн үнийг одоо оруулахгүй бичиж болно. Арилгын албан тушаалын яг гэдэг нь өөр бусдаар нь одоо сонгуулийг хорж болохгүй. А гэхдээ сонгуулийн суурь зарчим. Ер нь бол яг чөлөөт сонгуулийг хүсэж байгаа бол та чинь үнцүүлд чөлөөт сонгуулийг аюу сайн одоо уншсан ойлгосон байсан шүү дээ. Чөлөөт сонгуулийн зарчим чинь тэр нам хэнийг дэвшүүлэх вэ гэдэг нь сонгогчд ерөөс юу байхгүй юм. Одоо падлиг үжилхэд хаашаа. Хулгайчийг дэвшүүлээ, авилгачийг дэвшүүлсэн байхад
сонгогч сонгох хэрэгтэй байхгүй. Хэнийг сонгох нь тэрүний их учраас энэ хүнийг сонгож болохгүй шүү гэж хөндлөнгөөс хэнийг ухаантан зааж болохгүй байхгүй. Одоо зарим нэг одоо би тэр инхээр гэдэг хүнийг ярьсан. Яг тэр хүнтэй ажил ижил бодолтой хүмүүс энийг аюултай юм байдаг. Сонгуульд нэр дэвшигчдийг урчилж шүүн хэлцдэг ард түмний зөвлөл байгуул. Гэх мэтлэн. Тэр чинь яг адилхан байхгүй. Энийг зөвлөөр хийв үү, хуулиар хийв үү? Хинч оби одоо дэвшмээр нь сонгогдмоор байна гэдэг бол тэр хүнд олгоцсон ирэх байхгүй. Хинч дэвшнү ер нь бол хамаа алга. А хэнийг сонгохгүй сонгох вэ гэдэг чинь сонгогчийн ирэх учраас а энэ сонголт хийж байгаа хүн маань өөрөө хэр зэрэг одоо бэлтгэгдсэн бэ гэдэг асуулт бол байж болно. Гэхдээ нэг зарчим бэлтгэгдээгүй байгаа учраас ирэхий чинь бид тулгаална гэдэг зарчим бол авилтай шүү. Тийм учраас нөө та бүтээрийн эхлээд нэг сул талын тухай ярьсан яриач хэрэлдэр логтой байна. Тойроод ирэхэд яг үндсэндээ биднес сонгогчийг дорд үзэж эхэлж байна шүү дээ. Тэг чинь. Сонгуулийн сул тал гэдэг нэрийн дор сонгогчийг дорд үзсэн гэдэг бол арчлыг ер нь бол яаж яано өөр арга замаар ингэж доор нь одоо суурь нухаж нураахад туслана л гэсэн үг шүү. Тийм. Сонгогчийг нэг талдаа дорд үзэж байгаа хэлбэр нөгөө талдаа бол нэг бодтойдлыг нь үнэлгээ шинжилгээ хийж байгаа асуудал болж өөрчлөж байгаа тийм. Одоо манай одоо ингээд бодит байдлыг нь манай нам төлөвшөөгүй байна тийм. А ингээд зөндөө минь ярьлаа шүү дээ. Тэгэхээр нам төлөвших дүрмийг биднээс юу ажиллуулж үзсэн үү? Харин тийм. Огт ажиллуулж үзээгүй мөртлөө тийм биднээс яаж вэ? Нэг удаа 12 онд тийм ажиллуулах гэж оролцсон шүү дээ. Тэгэл байхгүй. А тэгэхэд одоо та бүхэн хараарай. Тэр намын лисэн дээр үнэхээр аим шиг гимт хэрэгтэн бичигдсэн юм уу? Тэгэхээр би бүр бүдэг батдаг. Тийм. Тэгээд бүдээр бодохгүй юу? Аа тэр намын тухай үтлисэн дээр бичигдсэн хүмүүсээс одоо хідэн одоо асуудал холбогдож тээ янз бүрийн болсон юм болоогүй юм. Ингээд бидс боддоор тэр ингээд дүгнэх хэрэгтэй. Би бол одоо туйлын зүв байсан, буруу байсан гэж би хэлэхгүй байна. Тэгээд факта хараад явчих. Тэр факта хараад. Одоо байгаа нөхцөлүүдэ хоёулаа ингээд тодорхойлчихлаа шүү. За ингээд улс төрийн намын зохион байгуулалтууд нь юм байна, сагуужилт нь юм байна, сонгогчдийнх нь боловсрал гэх юм уу сонгогчдийнх нь хэрсүү тэр чанар гэх юм уу те энэ ингээ нөхцөл байдал нь ийм байна дээр дор гэж үнэлээд яг хуу ийм байна ийм байгаа үед сонгуулийн холимог системийг оруулад дээр нь гишүүдийн тоог нэмээд ингэн гэдэг маань өөрө хинт хэрэгтэй вэ яагаад вэ гэж асуураа бол гишүүд олон байх нь ард түмний төлөөллийг бүрэн хангах суур зарчим суур ажил болно мөн А яг өнөөдөртөө өнөөдрийн байдлаар одоо бид нар байгаа нөхцөлөө маш зөв тодорхойлж оншилж хийж дараагийн гарах үртээ өрийг тооцсон шүү дээ. Өнөөдрийнх ингээд тооцсон гууд бид нар юу нэг хинт чи юунт хариуцлага тооцож чадахгүй болчих юм шүү. Одоо жишээ нь чи нэвтрүүлэгт одоо намайг танилцуулахдаа за шинжилгээнд боловсролын салбарт, хуулийн салбарт ойр байсан хүнийх нь урд хувьд авчирч. Тий, багш хүний хувьд авчирлаа гэсэн тий. Тэгсэн тий. За тэр зүгээс хэлэх эсвэл би Арс намын гэшүүн дараагийн сонгуульд өрсөлдөх одоо бас нэг улс төр жихэн зүгээс хариулах гэдэг зөв хоёр төр. Тэгээ би тэнэс нөө төр асуугаад байна. Хоёр төр ингээ гаргах заа юм. За хоёр төрийг гаргах юм. За ингээ хоёр төрийг гаргах юм бол ийм юм гарна. За би ингээ яг Арс намын гэдэг тэр бүлгэ бодоод тэр бүлгийнхаа эрх шиг дээр одоо хамгийн чухал гэж тооцсон юм бол надад манай бүлэгт Ардын намын муу нэр өндтэй за хулгайлаа өөр нь одоо их сайхан хулгай өөрөө өөртөө задал зайлхнаа тэмцэж байгаа боловч яг үндсэндээ нэг нэгнээс огт ялгархгүй арга барилтай ашиг сонирхолтой ууж ийдсэн те нэг нь одоогоор илчлэгдэж амжаагүй байна гэдэг үгийн ард үлдэж болсон шүү. Тим хүмүүсийн хоорондын хувийн зодон багхгүй юу? Ингиж явж байгаа ийм нөхцөлд савх юм шүү. Сонгол. Савх юм шүү. Нөгөө 96 оны шиг те ийм савлт үүсэх юм шүү. Нэг Тэгэхээр бидэнд ямар аль нь ашигтай вэ? Биднээс дахиад нэг хамтарсан засаг, дахиад аль нь жолонх биш те. Бүх улс төр те. Бүх улс төр ийм зовлон тулах уу? Эсвэл нэг мөсн те. Энэ муха дээр нь ингээ те. Бодлоготнуудаа зөвлүүлж агаад те. Ингээ бужинулж агаад. А яг сонгуулийн хамгийн одоо муу хилэгдэж байгаа тэр тогтолцоогоор нь явуулаад. Тэгэд хийвэл яах вэ? Одоо тэгж бодож болно. Нэг. За хоёрт нь За би улс төрчихөө хавьд дахиад ингээд дүгнэн штэ. За яг улс төрчихөө хавьд ингээд за нэг нь манай уухийн ер нь бол ингээд намын эрх авч чинь. Аа намын эрх аваад ингээд шийдвэр гаргаж учраас бид одоо хүснээр одоо юу гэдэг юм өөрөө өөрсдийнхөө эрхийн төлөө ингээд ажиллаж болно.
яг болдгүй юм ч гэдэг юм яг өмнөх ахнар шиг ажиллаж болно тийм гэхмэч нэгэд явцсан ашиг сонирхлуудаа тулгуурлаж ямар ч шийдвэр гаргаж болно хамаагүй а гэхдээ энэ цаг үед энэ үед гэдэг нь Монгол улсад ганцхан төмөж амьдрав миний хүүхдүүд үлдэн а тэд нар надаас асуулт асуу штэ та тийм шинжилгээний үн байж та зөвөр хин нэгний ховжийг сонсохоос илүүтэйгээ ингээд судалгааны үр дүнгуудыг шүрдэж үзэх хоббитэй өөрийгөө ингээд нэг тийм дэвшилтэд үзэлтэй би арай нэг одоо юу гэдэг нь урт хугацаанд үр дүнгээ өгж болох зүв алхмуудыг олж арах хэмжээний одоо төвшөнд өөрийгөө босруулсан даа гэж тоодог гэд тэг бодоод байсан байж таны байж байгаа царай цаг үед нь дуугийн гаргаж чадахгүй цаг үед нь зөв юм ин дэмжиж чадахгүй хичнээн одоо үг хэлсэн буцааш хэлсэн үг чинь нүрэн дээр шин шүлс болж ирэх хэмжээний эрсдэлтэй байсан ч гэсэн ийм арчаагүй амиа хичээсэн зориггүй байсан юм уу гэж хэлээ шүү дээ. Тийм учраас хин хийх нь сонирн биш. Ер нь зөв юм ийм хийх нь сонирн биш. Цаг юм тийм байдаг. А зүгээр зөв үний нэр дор буруу юм хийхгүй байх нь бидний үүрэг. Зөв юм ярьж байвал хэл дээ. Болно. А энэ хайжгаар ингэх гэж бол уучлаарай. Ястаа үгүй шүү. Ийм цензурээр тавих хэмжээний эрх мэдл, ийм хэмжээний хүч чадал энэ нэг юм чинь хангалттай байгаа үсттэй. Бүгдийг нь ингээ энэ ардын нам тайтуулчих юм. Би бол тэнд дээр гарахсыг л хараад байгаа. Одоо харин яг тийм. Одоо ингээ та бол нэг шинжлэх ухааны хүн болоод улс төрч талаас ингээ тарилж штэ. Би бол танаас За улс төрч талаасаа бол та ийм их ашгуудыг ерөнхийдөө хоошин төсөн зөв гэж хэлж. Хүсэл талаасаа бол тэр нь зөв гэж байгаа ч гэсэн. Одоо энэ бид нар болохоор юу гэж харж байгаа нэхэр манай нийгэмд гол байгаа асуудал юу вэ? Хэрхэсэд өөрөө хэлээд байгаа. Манай нийгэмд гол асуудал юу вэ гэхээр энэ их мөнгө их ашиг байгалийн байлиг дахсын том бүлэглэл төрийг барьцсан байна. Төрийг үе одоо нийгмийг нийтийг те засаглалыг бүх төвшөнд нь барьцсан байна. Эднэрээс салахгүйгээр юу ч өөрчлөгдөхгүй байна гэж А эдгээр нь яагаад өнөөдөр ийм хүчтэй байгаа юм хэр манайх нэг чөлөөт нэгэм шилжээ тодорхой багахан хугацаа өнгөрүүлсэн. Тэгээд нэг баялагийн хуваарлтууд нэг талд төвлөрсөн. Нөгөө эдэн төрийн одоо эрх мэдлүүдийг бүгд ингээ хатгацсан байгаа. Эдрээс салъя гэж. Эдрээс салъя гэж бүгд хүсэж байгаа. Яг салъя гэж итэл эргээд нөгөө нэг яг өнөөдрийн нөхцөл байдлаа яриад байгаа шүү дээ. Өнөөдрийн нөхцөл байдлыг ярихад салъя гэж итэл нөгөө савныхаа хинжээг томсгож огоод а дараа үеийн хнийг бас оруулчихъя. Гэтэ нөө хуучин хүмүүсийнхэн эрх ашиг ус шингээчи гэдэг байдлаар өнөөдөртөө нэг иймэрхүү зохицуулалт явах гэт байгаа юм шивж тэг бид нар хардаад байхгүй өнөөдрийн хариуцлага тооцох ёстой юу ёстой гэвэл ёстой таа ч хэлнэ ёстой гэтэл хариуцлага тооцох гэж байгаа хэсэг нь эргээд савын томруулснараа нөгөө жижиг гэлтгүй хэсэгт нь ороод ирэх эрсдэл бодтор байгаа юу та энэ дээр уст төрч биш гэж зүгээр хариулаа нэг юм ингээ ялаа зааглаж сурах хэрэгтэй байна А пиар хийж байгаа улс төрчийн үгийг одоо бүгдийн шингэж авах хэрэггүй л дээ. Жишээ нь одоо Эрдэнэ ярьж байгаа, ерхий сайд ярьж байгаа үгэн дотор айл 10 жилийн өмнөөс ингэж ярьсан судлаачдын үгүүд орж ирж байгаа бивэл дэвшилттэй гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл ингэж энэ ужигрсан систем шинжтэй улсаа авилга бол байна. Шинж тэмдгүүд нь энэ А учир шалтгаан нь энэ гэж хэлэх гэж оролдож эхэлж штэ. Энэ л дэвшил. Би бол одоо дэвшлийг жилье. Хоёрт нь за энтэй бол биднес тэмцэн гэх нэг тийм авилгалттай тэмцгүүл явцыг эхлүүлээд байгаа юм шиг харагдаж байна. Гэхдээ яг ямар ч улс төр авилгалттай тэмцэл угаасаа улс төрийн юу хэрэгтэй. Зориг хэрэгтэйгээс гадна нөлөө хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тийм юм үзүүлж байгаа бол байна. Илүүдэрч цаг үедээ тийм юм үзүүлэх гэж оролдож байсан дээ. Үр дүн ямар байсан бол тусдаа асуудал байна. Би ч сая эднэрийн гарах цаг үр дүн бол нэг одоо зөв ирэг гарна гэдэгт огт итгэхгүй байна тийм а зүгээр ийм процесс эхлүүлэх бол сайн шүү дээ тэр бол буруудахад ах зүйл биш а гэхдээ саяны ингээд нийгэм тулгарч байгаа олон бэрхшээлүүдийн тухай яриаг үндсүүл нэмэлт өөрчлөлт оруулах замаар өөрөөс авсан юм шиг арилгах гэж байгаа бол энэ бол гин бодол энэ бол хутлаа а зүгээр энэ өөрөө арилгын гэдэг юм уу эсвэл зөв зам дээр гараад уурчлах хад хэрэг болохоос нэг хоёр зүйлийг төрөсгөх хөшүүр мөн үгүй мөн бохгүй юу? Персонал элемент орсон сонгуулийн тогтолцоо үндсэн хуульд орно уу? Орохгүйгээр сонгуулийн хуулиар хийнү? Аль нэг арга замаар нь те энэ сонгуулаар явуулах гэдэг бол
ямар нэгэн байдлаар тойрогт юм уу эсвэл дахиад би тэндээсээ тгийж гарандаа гээд мөнгөний одоо барьцаанд байгаа улс төрчдөөс салсан ашиг сонирхолтой зэрэгцэн улс төрчд гаргаж ирнэ гэдэг бол зөв шүү дээ. Тоо тал дээр ярьж байгаа шүү. Тоо тал дээр биш. Сонголын тогтолцоо дээр. За тоо тал дээр дахиад за энэ удаа хийн үү хийхгүй байх уу тий? А дахиад нэг 4 5 жилийн дараа 10 жилийн дараа юу яригдана. Өссөн үсээгөө. Тэг. Энэ давжаа парламентыг яаж томруулах вэ? Тий? Төлөөллийг нэмэгдүүлэх гадны шахал дарамтыг одоо задалж тий? Жигд тарааж дарамтаа зөөлөлөх гэдэг юм гээд маш олон хүчин зүйлүүд дээр бодоод тоо бол яригдана. А хизээ вэ? А гэхдээ би энэ хоёрыг миний хувьд бол нэг чухал зүйл гэж ерөөсө бодохгүй байна. Яагад бол энэ угаас хийх ёстой. Хийхгүй бол хичнээн амлалаа тий. Давхар дээл гэж чарал чаралчаа дараа нь буцаага хулгай хийдэг шигээ тийм хулгай царайтайгаар юм хийх гэж байгаа бол бүтэхгүй зүйлүүд нэг. А зөвөр миний хувьд юу гэж бодож байна вэ гэхээр 19 оны үндсүүлийн өөрчлөлтөн дээр улс төрийн зөвшөлтсөл гэдэг нэрийн доор Зандар Шатар гэдэг Баян Хонгорыос хонгорын хүн тухайн нутгийн ахтайгаа тохиролцож байгаад хулгай хийчихсэн. Үндсүүлийн цэцтэй холбоотой, иргэний үндсийн эрхтэй холбоотой хэсгийг оруулах хэмжээний зориг байгаа болов гэж гайхаж харж байгаа. Яагаад гэвэл үндсүүлийн одоо өөрчлөлт болгон дээр үндсүүлийн өөрчлөлтийн үр дагавар ардны одоо дагаж гарч байгаа том нэг хэрүүл бол юу гэдэг вэ гэхээр үндсүүлийн цэц бид. Үржил явах 2000 оных дор байсан 19 оных дор байсан сайн ингээ тэ явж байгаа. А энэ цэц гэдэг үндсэн хуулийг хөвчлөөд автсан байгаа. Үндсэн хуулийг амжилттай хэрэгжүүлэхэд нь хан нэрэн болоо садаа болоод байгаа. Энэ хэсгийг өөрчлөх зорив байна уу? Өөрчлөх гэж оролдоод хоёр нөр онхолж магдав. Ягд бол үндсэн хуулийн цэц цаг ямагт ерөнхийлөгчтэй түншлэгч байсан. Хизээч ерөнхий сайдтай түншлдэггүй. Баггүй юу? Бүлэг баггүй юу? Тэгэхээр энэ ерөнхийлөгчтэй түншлэгч институцийг оролдох хэмжээний зорь байгаа эсхийг эсэх нь үндсэн хуулийн саяны ярьж байгаа зөвлөлүүдийг үнэхээр үнэн сэтгэлээсээ хүсч хийх гэж байгаа мó эсвэл зүгээр явдал дундх улс төрийн жижиг ашиг онжоогоор хараад за энийг л хийн гэж яриад байвал дараа нь юу гэдэг одоо намын дарга хүн сонгуулаар одоо ял багтайхан шиг асуултанд очих юм болов гэж бодож байна уу? Тийм л юм аа. Тийм л юм байна тий. За үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол ийм байгаа. Зөв давжаа парламент энэ төр гэдэг нэг дүгнэлтүүд дээр айгүй олон юм ярьж ерөөхдөө болно. Гэхдээ цаг маань нэлээд яваад байна. Гэхдээ энийг би асуучих юм. Ер нь манайх яг энэ 76 гишүүнтэй парламентыг давжаа парламент муу юм уу? Би нэг бодтойгоо үйл явдлуудыг харахаар яг давжаа юм уу гэхээр бас үгүй юм шиг. Ягаад тэгэхээр энэ засгийн тэргүүний тэр зовлон харахаар нэг давжаа парламент юм шиг харагдаад байхгүй. Яаж зовж ийн гэхээр ингээд сайдын судал цохиоч зовж байгаа байхгүй. Гүр ингээд 20 гишүүнийг засгийн газартаа вахтааж ийж бодлого хэрэгжүүлэх хэмжээнд өөрийн намын гишүүд энэ шүү. Бодлого хэрэгжүүлэх хэмжээнд байна гэдэг бол энэ 76 гэдэг том миний бодлоор ажиллаад байгаа. Бүр ингээд зохиож штэ яамгүй сайд хүртэл зохиогоол ингээд бүгднгийн сайд болгоод тэгжээж хүртэл авч явж ийхэр бид нэ өөр чин 1 2 тийм яриа болон юун дээрс яг энийг уншсан. Тэгэд ямар одоо судалгааны дүгнэлтээр энийг яасан юм болоо тэр судалгааг олж унших юмсан гэдэг тийм үнсэн үйл шүү дээ. Ерөөсөл нэг 92 оны үнсэн үйл. Нэг энийг чинь ингээд ажиглаад судлаад ингээд кейс фактуудаар нь баримтжуулаад нэг дүгнэлт гаргах ёстой шүү дээ. Тийм. Аа би бол яг эсрэгээр нь бодод байгаа байхгүй юу? Яг эсрэгээр нь бодож байгаа нөхөр хэрвээ ингээд сайд зохиогоод парламентын тодорхой хэсгийг аваад парламентыг өөрийнхөө хувь хилц шиг ингээд яг суган доороо хавчулж болдгүй байсан бол сайд цох ямар ч шаардлагагүй байх. Уган болдгүй шүү дээ. Үндсэн хуулиар болохгүй шүү дээ. Биш. Одоо бол энэ битээр үндсэн хуулиар болдгоо тохой биш. Энэ 76 тоон тохой ярьж шүү дээ. Тэгэхээр 76 тоон дээр яг хідэн хүн шийдвэр гаргаж байгаа вэ? За, хідэн хүн шийдвэр гаргаж байгааг хараад тэр шийдвэр гаргаж байгаа цөм нь хід байна. Тоон бодчихжээ шүү дээ. Тэр цөмийг эх мэдл өгчүүл эх мэдл гэдэг нь үндсэндээ томилгоо болон мөнгө хоёр л байгаа шүү дээ. Томилгоо болон мөнгөний амсар дээр суулгачвал дугуулчихваа. Тоог нь бодоод тоон ингээд зөв хариу нөгчхөр. За энийг хийхэд бол яа харахгүй үндсэн хуулинд 19 онд бичсэн нөгөө давхар дээлгийн шоудад байсан хязгаарлалт авч явах хэрэгтэй юм байна. Үхэн гатан цэцтэй хуульд ажил өөрдөж тээ
авч хайж байгаа чинь яг л энэ ажил гэдэг итгээд хийж байгаа байхгүй юу? 76 дотор энэ бол миний бодож байгаа тооцоо ажиллаж байна гэж тооцоо хийчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр давж байгаа нь ойлгомжтой байна. Засгийн газрыг толгойлж байгаа нөхөр нь тоогоо бодоод энэ энд нь сайд өгөөд ингээд дуусаа гэж үрдүнгээ харцсан байна шүү дээ. Эннийхээ золиос нь үнцэн үлийг хүртэл цэцээс дамжуулах хулгайлчихж байгаа биз? Давжаа юм уу? Давжаа болгоод байгаа юм уу гэж. Би нүг. Тэгээд тэгэхээр үнцэн үл нь бичсэн байсан зүйлийг хулгайлж байгаад хийчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хулгайлж байгаа хэсэгтээ асуудал байгаа болохоос үнцэн үлэндээ юм уу эсвэл одоогийн байгаа парламентд асуудал алга байна шүү дээ. За тэгвэл дахиад хулгайлж байгаа хэсэгтээ л асуудал. Одоо би дахиад чамтай ярьж явах гэж би болж өгөл баримт хийх гэж оролдоод байгаа. Зөв. Алтан үеийг огцруулах тухай нэг санал хураалт болох гэж илүү яла. Засгийн газрын холбоотой нэг тийм санал хураалт болох гэжсэн. Тэгээ яг ингээд хүмүүс ингээд тоо бодоод янз бүрийн бөө юм болж исэн баг. Засгийн газрын гишүүн биш. За яа. Нэг би тас улсын хурлын гишүүн. Одоо Эрний Зорин намаас улсын хурл сууж ясан Дэмбэрлэг гэдэг хүн багхгүй юу? За тэр хүн ингээд та орж ирээд яг яриа. Та бол ингээд ярьдаг тийм энэ нэг хуулийн байгууллагын завхрал тийм хүний хил одоо бизнес эрхлэгчдийг ингээд тунж дээрэмддэг эдийн засгийн төрийн хит оролцоо энэ төр гэл ингээд зөндөө юм ярьдаг. А одоо ингээд энэ салбаруудыг өөрчлөх ингээд олон юмнууд хийх гэхээр одоо эргэлтчтэй муудалцаад засгийн газар бол үндсэндээ ингээд доктор байдлаар үүсэж байна. Та чуланд орж ирэх үү? Орж ирнэ. За ингээд боломжтой хүмүүс ингээд лоббич хийж байна шүү дээ. Маш нь байхгүй. Яасан? Гамболт гэдэг дүгэн дарханд барай хийц. Нөгөө уцаа салгаад алуу бол. Бүх юм дуусаад ясны дараа буцаж орж ирэв гэхээр амдрил шүү дээ. Тэгэхээр энэ яаж яано? Хитрхи давж яваад нэг хүний саналыг ч гэсэн яаж яано? Зүгээр ингээд авч болж байгаа үстэй. Хитрхи давж яваа. Энэс арай өргөн бүрэлдэхүүнтэй байсан бол нэг биш. 3 4 хүнийг ингэж гэж оролдоно. Тэгэхэд 3 4 хүний нэг хүн бол амаа аваад дугуулчих чинь. Ил гарахгүй байна те. А гэхдээ нөгөө 3 4 хүний чинь нэг нь яаж та нар яа тийм ингээд орж ирээд зодтолт нь штэ. Тэгэхээр энэ өөр юу гэхээр асуудлыг буруугаар шийдэх гэж байгаа. А парламентыг боомлох гэж байгаа. Тэр нь ерөнхийлөгч байна уу? Засгийн газар байна уу те? Эсвэл гадны нөлөө байна уу? Хэн байгаас үл шалтгаалаад тэр дарамтыг сүр зогсох хэмжээний баталгааг юу олох вэ гэхээр олох томрох л байхгүй. Тэ олонлог дээр. Шийдвэр гаргаж байгаа олонлогийг жоохон томруулж хов хүн 1 2 хүн дээр асуудал шийдэгдэх биш ядаж 10 20 хүн дээр асуудлынхын зөрөө ингэж яригддаг болох хэмжээнд төхөн арчил өөрөө яг уу докторжчих байхгүй. Жоохон ирүүлжлэх байх. Тэгэхээр энийг өнөөдөр яг уу цаг үеийн үнэхээр юу байна? Бид тэрийг ойлгож байна. Цаг үеийн үнэхээр сүргээрээ төрийн одоо чиний ярьдгаар тий төрийн толгой дээр үнэхээр төсвийн аман дээр гэж хэлвэл илүү зүв баг. Сүргээрээ төсвийн аман дээр овоороод тий томилгооны системээрээ тий одоо хуруу гараа ингээд бүх салбарт дүүрээд хулгай хийж байгаа ийм хүмүүсийн цаг үед итгэж одоо энэ рүү ингээд алхахгүй үгүй юу гэдэг энэ эргэлзээ хэтрийн өндөр байгаа учраас юу ч зүв байсан тэр зүв зүйлийг одоо эдгэр хийн штэ. Тэгэхээр энэ энийг ер нь бол тэгдэлдэ яг уу нэг талаас нь зүвдэж болно. Давтамжтай дандаа буруу хийдэг юм хүнд за одоо нэг зүв юм хийчих болов уу гэж итгэх аюу гинэ тэ. Их аюу гинэ. За. А гэхдээ дахиад нэг юм яг уу үндэслэл факт баримттайгаар ийм асуулыг ийшээ шийднэхэд а тэр яг уу субъект нь хувь нь халдсан штэ. Ингээ суугаад байх бол өөрөө бодож итгэж байгаа үндслэгч итгэж болох үзэл санаагач яг нь субъектив байдлаар ноцон дарахын туслах байхгүй. Тэгэхээр одоо зүгээр ухаалаг тэнцлэх хэрэгтэй. Чиний нэвтрүүл болгондо хэлдэг тийм. Хэрсүү байх гэж тийм. Хэрсүү байх гэдэг чинь зүгээр би одоо өөрөө шинжилгээ нарын буулгаж харахта юу гэж яаг критикл гэж ярьдаг шүү дээ. Шүүмжил тийм. Одоо нэг жоохон эргцүүлж тийм. Эр зүгээр хоосон ингэдэг эргэлзэж харахасаа илүүтэй бүтээлчээр яагаад гэдэг тавьсан асуултанда хариу болох гэж оролддог. Тэгээд зүгээр би оюутнуудаа ч гэсэн хэлдэг. Ямар нэгэн сэдв асуудал хөндөгдөхөд чи ядаж хамгийн багадаа 3 удаа яагаад гэж асуу. Яагаад гэдэг энэ асуултанд 3 удаа өөр үндэслэлээр өөр факт баримтаар ингэдэг юмнууд гарч ирж байгаа бол тэрийг үнэ
хагас ядаж үнэн давснаа эндээ тавьчихаа. А тэгэд үнэн давдсан тэр зүйлийг сөргүүлж унгах нөгөө факт байна. Хувийн сэтэл биш шүү, тий. За тэгвэл би ингээ таны мэдх нэг факт хэлье. 92 оны үндсэн хуулийн дээр альва ямар нэгэн хуулийг батлахтаа парламентын гишүүдийн дийлийн холбоор баталдаг гэсэн. Хилцэж баталдаг гэсэн. Дийлийн холбоор хилцсэн, дийлийн холбоор баталт. Энийг 98-99 онд үлээ буцаагаад ердийн болгон болгосон. Ердийн болгон болгосон. Батлахтаа. Энийг нь буцаагаад 19 онд арай жоохон буцаагаад өгөөснө юу гэхээр хуулийг хилцээд эцлэн батлахтаа дийлийн холбоор баталдаг. А хилцэж байгаа буюу эхний нэг шатны хилцүүлгийг бол ингээд ердийн холбоор ингээд явдаг болсон. Энэ өөрчлөлтийг дийлийн холбоох байсан 92 оны өөрчлөлтийг багасгаад өөрөөр хэлэх юм бол хууль баталдаг гишүүдийн тоо олон байсныг багасгах гэдэг маань 76 ихтсэн учраас үндсэн хуулийнхаа аргаар багсгаж яхад барьж авъя л гэсэн үг шүү дээ. Биш юм уу? Энэ факт мөн шүү дээ. Одоо түүх мөн шүү. Та өөрөө мэдэж байгаа. Дахиад дахиад ойлголтоо засахгүй буруу хүмүүс буруу ойлгохдөг. Дийлэх холбогт нь 3-2 юм уу 4-3 хэлдэг. Тийм учраас парламент хэзээ ч дийлэх холбоогоор хууль батлахгүй. Ердөө болохоор батлана. А чиний ердөө болох гэж хэлж байгаа харьцангуй болохын тухай ярьж байгаа. А үнэхээр тийм. А 96-2000 онд тухайн үед олонхоор хууль баталдаг байсан. Ердөө олонхоор гэдэг чинь нийт гишүүдийн 50 дээр нэг хүн ирэх гэсэн үг байхгүй юу? За ийм тогтолцоо байсан. За энэ тогтолцооны дараа хажууд нөгөө эрс бүрдэх тухай ойлголт байсан. Тэгээ харамсалтай нь тэр үед нөгөө талигаас ташвал руугаа нэг судалтай. Тэгэхээр дахиад нөгөө нэг хүн бүгдийг шийдэх хэмжээний боломжтой хувилбар гэсэн үг байхгүй юу? Ирц. Ирц. Тэр хүн орж ирвэл юм явна, орж ирэхгүй бол юм явах. Тэгэхээр энэ тоондоо биш нөгөө зарчим амьд уу гэж миний яриад байсан. Тэгэхээр дахиад чи дахиад юм яриад байна. Шийдвэрийг чинь нэг хүн шийдэж байгаа биз? Нэг хүн шийдэж. Шийдэх боломжийн би үсгээд байна тийм. Тийм. А тэрийг шийдэхин тулд тухайн үед 2000 онд өөрчлөлт оруулсан. Гэхдээ тэр буруу байсан. Тэр ерөөсө зүвтгэж болохгүй. Ягаад гэвэл парламент бол олонхоор шийдвэр гаргах хэрэгтэй. Олонх гэдэг нь хууль ёсоор мандат авсан тэр хүмүүсийн тавдэр нэмэх нэг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгснээс биш мандат авсан хүмүүсийнхаа ирсэн хэсгээс нь ирсэн хэсгээс ихэнхийн шийдвэрийн гадна гарч үлдээчээд ирсэн хэсэг дотор харьцангуй олохыг бүрдүүлээл тэгээд шийдвэр гаргаад явах бол энэ бол өөрөө арчлын зарчим ерөөсөө биш. Тэгэхээр энэ бол чи бидээр яг санд нэг байна. Энэ бол алдаа байсан. Энэ бол алдаа байсан. Тэгэхээр ингэж ухрах шалтгаан нь бол барьж барьяа л гэсэн шүү дээ. А энэ шалтгаан алдаа бол нөө шийдвэр гарах процессыг ямар кворумтай, ямар зарчмаар, ямар дистрактаа явуулах вэ гэдэг нэг нөгөө манайхан хурлын шийдвэрийг гарах соёлд одоо хүртэл суралцаагүй байгаа шинж байхгүй юу? Хурлыг зүгээр хэрүүл болгодог болохоос биш. Хизээч нөгөө ухаалаг мэдээлэл солилцоод ойлголтуудаа нэгдэж нэгдээгүйгээр залгаж салгаад шийдвэр гаргадаг тэр соёл руу яваг. Одоо ямар ч нөхцөл та бүхэн ингээ анзаараад хараарай. Хурл хийх соёл гэдэг бол Монголд ер нь хэцүү байна. Яг ийм үе төгөлдржил рүү алгачхаар нөгөө төгөлдржилт гэж бодож ирсэн. Гишүүдийн тоогоо нэмээд ингээд холимог системээ хийгээд улс төрийн намуудаа төлөвшүүлээд ингээд төгөлдржих тал руугаа бодож ирсэн горилгыг яг ийм төлөвшөөгүй хүмүүсээр хийхээр аваа хэрэгжүүлэхээр нөгөө төгөлдржлийг хүмүүс бүр эцсийн дээд чатгаа бодсон ч хэрэгжихгүй. Тэгээд ингээд хүмүүсийг хүлээлч юунаал. Дахиад нэг одоо зарчим дахиад нэг зарчим багхгүй. Төрөнийхөө зарчмыг л дахин дахин тойруулж яриад байгаа. Уул нэг лог гэх юм. Нэг л лог гэх юм. Хин нэг ухаантай болно. Хин нэг илүү төлөвшнө. А хин нэг ингээ 90 цент төрнө. За өнөөдөр байгаас илүү дээрдэн гэдгийг хүлээж за тэр үед нь шийдэндээгээд хойшлуулсан бүх юм дандаа хоцрогдол байсан. Дандаа хоцрогдол байсан. Зөв гэдгийг мэдчил байгаа бол тэ Ягд бол хин хийгээс үл шалтгаалаад энэ зөв гэдгийг мэдж байгаа бол зөв зүйлийн төлөө аргумент үндэслэл тий а баримт а алдаагүй логикоор дэмж сурах хэрэгтэй. Нэг юм тийж ууршлаа шүү дээ. А буруу гэдэг зүйлийг мэдж байгаа бол өөр айж. За би ингээд дараа нэг юм болчих واخ. Намаа ингээд ажилгүй болгочих واخ. За ер нь бол ингээд хэрэггүй واخ гэдэг ийм хувь хичээсэн болгоомжлолоор над ашиггүй ах гэдэг явцуу жижигхэн ашиг хонжоогоор амаа амхих.
аялдан даах, эсвэл алга ташаад тий суугаад байх бол ус зүв биш байхгүй. Тэгэхээр зөв чи намайг нөх шинжлэх ухааны хүн гэдэг талаас нь өрсөн учраас би дахиад хэлж штэ. Тий. Шинжлэх ухаанд юу хэрэгтэй байдг вэ гэхээр баримт, үндэслэл, тооцоо тий алдааг логик л хэрэгтэй байдаг. А тэгснээс биш ингээд ярьж байгаа сэдвээсээ халиад цаана хэн байгаагаас шалтгаалаад тэр тийм хүн ухраас энэ ийм ухраас гээд ингээд суугаад байвал нэг ч юм уушаа зөв явахгүй. Тий. Тэгээ би танд нөгөө нэг үндсэн үйл дээр ингэ байгаад энийг хэрэгжүүлэхгүй байжгаад эвдээд парламентаа бариад байгаа нь өөрөө энэ тооч нь ажиллаад байгаа хэрэг биш юм уу гээд би бас нөгөө нэг Израилийн парламентаар Кнесетээр их жишээ авч ярьдаг л да. Яриадсан хүмүүстэй ярьцлах ихтэй 10 сая хүн амтаа 120 гишүүнтэй. Тэгээ ингээд төлөөлмөлөл яриад хүний хатанд туваах юм бол үдэд 120 биш 300 400 болохоор тийм бид нэр энэ тоо бодоод байгаа шнийг даас нэг хүнд ногдох гişүүдийн тоо маш их шиг мөрөөд байгаа тийм. Тэгээд ингээ харахаар бид нэр яг тоондоо асуудал байгаа юм уу гэдгийг л би нөө таны багшийн очижсэн мүлжэл авах тал талаас нь мүлжэж байгаа. Одоо би жишээ нь ингэ жишээ лээ. 3 4 хүн жишээ шүү. Ардчлал зах зээл за арчлал зах зээл хуулийн засаг гэдэг гурван юм байна. Ер нь нийгэм бол ингээ олон төрөл шүү. Хамгийн том одоо хүрээ үүсгэдэг энэ гурван зүйл багхгүй. Энэ гурван зүйл ажиллахад үнэхээр тоо шаардна. За арчлал нэг тийм амин голтой. Ажиллах уу байх уу, ажиллах уу байх уу гэдэг юм нэг дохио өгч эхэлдэг. Тоо бол юу вэ гэхээр хүн амын төвлөрлийн тоо багхгүй. Нэг 15-аас 30 мянган хүн төвлөрсөн суурин үсэж штэ. Тэр үед арчил ингээд нэг амин голтой ажиллах уу байх уу гэдэг нэг юм үсэж гэл. 50-аас 100 мянган руу яваад ирэхээр арчил ингээд ажиллаж эхэлнэ. 500 сая энэ төр гэх юм бол зөв арчил айх айлгүй тий. Бүр одоо ямар нэгэн дархлаач чинь. Дархлаач гэсэн үг багхгүй. Яг адилхан. За. А 15-аас 30 мянга болоод ирэх юм бол зах зээл ажиллаж эхэлнэ. Үр зээлийн сүлжээгээс илүүтэйгээр те нэг нэгэндээ итгэлцэж болох уу хэмжээний гүйж эхэлнэ те. Бизнес гүйж эхэлнэ гэсэн үг. 15-аас 30 мянган хүнтэй суурьнд хуулийн засал ажиллаж эхэлнэ. Ягд бол макро микро төвшинж жоохон салаад те гудамж тойрол хамаатантаа таарахаас илүүтэйгээр те ингээд ямар нэгэн байдлаар ингээд хин хамаатан хин найз нөхөд нийгмийн оролцооны хэрэгтэйгээр тийм нөгөө хуулийн шаардлагыг тавих хэмжээний чадвартай болж эхэлдэг багхгүй. Энэ тоо үз энэ тоо хичнээн одоо өтер амаагээ тавиулаа суучаад энд арчил ажилладаг л багхгүй гэхэл сугаалах юм бол тэнд хин илүү хамаатантай нь ялаа л энэ тэнд арчил ерөөс хамаагүй шүү дээ. Тэнд цус хэлэх бол багхгүй. Энэ тоо үз яг энэ тоотой айлхын жишээ багхгүй. А ер нь парламентыг үр ашигтай төлөөлөө одоо ингээ хэвийн төвшөнд парламент ер нь бол гурван том шин чанар чөвөрөг байна шүү дээ. Нэгдүгээрт ардаагаа сонгохтой төлөөлөх, а хоёрдугаарт хууль тогтоох сонирхлын зөрчлөгөө, авилгаас жоохон ангид үр ашигтай хууль тогтоох чадвартай байх хэрэгтэй тухай. А гуравдугаарт хэлсэн ярьсан тэр тогтоосон хуулийнхаа араас хяндаг зарчим багхгүй юу? Энэ гурван зүйл. За энэ гурван зүйл ингээд ямар нөхцөлд ингээ яг ажиллах, ажиллаж чадах бай гэдэг одоо шалгуур واخхгүй бас тоо. Ямар хүн амынхын тоо нь ямар байхаас үл шалтгаалаад. Хүн амынхын тоо нь аль байхаас үл шалтгаалаад. Хүн амынхын тоотой ингээ харьцуулаад бодоод байвал хятадын парламент бол аим шиг тоо гарна шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр ер нь бол хүн амын төлөөлөд ажиллах гэж байгаа парламент доор хаяж 100-аас 150. Хамгийн багадаа 100 хүн байж гээд над парламент чинь парламент. А 100-аас доош орчих юм бол сайдрын зөвлөл. Ерөөсөө социализмын сайдрын зөвлөл орлоо. Одоо тийм болсон. Одоо тийм болсон. А дээшээгээ тий. За 500-аас дээшээ явчих юм бол үр ашиггүй. Бас парламент биш. Зүгээр л их цахгүй тий. Одоо маш олон хүмүүс цуглаад яг үндсэндээ юу ухаалтай юм шийдэхээс илүүтэйгээр эмоцоор шийдэж хэлдэг. А хэд цөөхөн хүн цуглаад асуулыг юугаар шийдвэ гэхээр ухаантай шийдэхээс илүүтэй зүгээр л их ашгараар шийддэг. Тэгэхээр их ашигт одоо шийдвэр гаргалт дээр гол зүйл тавиад тух уу сэтгэл хөдлөлт тавиад тух уу гэдэг л хоёр тийм хан байгаа хөөх. Тэгээ энэ ханы завсрал нэг хэмжээ байна. За энэ асуудлыг ингээд ойлголоо.
нэвтрүүлгийн маань цаг нэлээд явж байна. Тэгээд нэг асуудал ярих гээд ингээд орхиод яваад байгаа. Хойшлуул яваад байгаа. Манад одоо энэ нэг шууд барьж хордог. Аа хэрэг мөрдөж явах хөвцөд хүний дургуун өргөнгөөс хөрөхгүйц мэдээл байх юм. Шууд дэрэнд дэлгээд тавьчихдаг гэдэг. Хуулийн дээр улаан цаг байгаа юм шууд зөрчдөг. Цагдаагад дийлэхгүй ус болсон юм уу? Би бүр цагдаагад дийлэхгүй ус болсон гэдэг ингээд нэг юм дөгшөөд өгнөд байгаа. Манайхны ямар эрх мэдэлтэн биш те. Дүгнэлтүүдээ сошиалт бол хэлж болно. Нэвтрүүлгээр шууд өгнөч бас болохгүй. Ер нь тийм юм биш үг танаас сууж байгаа. Энд яг юу болоод байна? Юу болохоо байна? Ер нь хизэнээс болохоо байна. Дахиад би ч юмтай ярилцах хэвчтэй нэг хоёр юмыг одоо хийх гэж оролдоод байгаа. За нэгдүгээрт нь бол ингээд ховж өвс өлүүтэйгээр ингээд баримт төшгөлсөн урт хугацаанд ирээдүрөөр харсан бодлого хуваалцах гэж оролдож байгаа. А хоёрт нь зөвөр ингээд өнгө бодгийн асуудал гэхээс илүүтэй энийн цан ямар учир шалтгаан байгаа юм бэ? Яаг юунаас болоод ингэж юу гэдэг тэр их ус өрөө нь очих гэж оролдож байгаа шүү. Тийм учраас зарим жоохон урсан байж магадгүй. Зүгээр зүгээр. А энэ саяны асуултанд биднес хэд хэдэн одоо асуултанд хариу хэлэх хэрэгтэй. Угсаа манай цагта зөв ажилладаг байсан юм уу? Тэ? Социализмаас өвдөж авсан манай цагдаагийн байгууллага нь яг ямар байсан? Биднес тэрийг зөв бодох шүү. Нэг 10 жилийн өмнө юм уу 5 жилийн өмнө мундаг цагдаатай байж байгаад гинт муу цагдаатай болцсон юм шигээр ингэж хүлээж авч юу хэрэггүй. Манай ганц цагдаагийн байгууллага шүү. Нөгөө бүхэл систем энэ олон асуудал. Бүхэл систем юм. Нэг. За, хоёрт нь дахиад ер нь одоо ингэж саяны ингэж хүмүүс би болоод ингэж нэг хүнийг барьж хориол ингэж янз бүрийн болоолаа энэ үйл явцыг ард биднес муу байсан зүйлээ бүр муутгцсан юмнууд байгаа юм биш үү гэдэг тийм одоо асуултууд байгаа байхгүй. За би хоёр зүйлийг хэлхийг хүсэж байгаа. Нэгдүгээр нь биднес угаасаа социализм үеэс эхлээд хүнийг одоо шудраг шүдэг систем байгаагүй. Социализм Монгол улсад угаасаа одоо хуулийнх нь хилэн дотор процессыг тодорхойлсон ойлголтууд маш богино байхгүй юу? А зорилго нь зөв бүл арга нь ямар ч байсан хамаагүй зорилгодоо хүн алж байгаа ч гэсэн хүрчин. Тэгээд хүн ална энэгээ тэр процессоо энэ зөв буруу юу шудраг уу гэж эзэж үнэлэхгүй. Тэ? Юу яриад байгаа юм бэ? Хулгайч чинь бариад ирсэн байгаа. Та намайг шагнах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэр цаана хулгайчаа бариад ирсэн гэдэг хэдэн үний шүтсэм зөгцсөн тэ. Хэдэн айл гэрийг буснуулаад үмээ саман болгоцсон. Тэр бол хамаагүй хэдэн төрөг гаргаад тэ. Одоо үр ашиггүй зарцсан морцсон. Ерөөс хамаагүй. Гүүг хулгайчаа л бариад ирсэн болцоо. Окей. Ийм сэтгэхүд ийм одоо хуулийн зуршилтай байсан байхгүй. За нэг. За процессыг үлд томсруулдаг байсан. А тэгсэн чинь дээр нь нэмээд ямар алдаа гарч ирсэн бэхээр анх алилттай тэмцэх газрыг байгуулсан. Тэндэр маш том алдаа гаргасан. Алилттай тэмцэх газар соён гэгэрүүлэх, гинтрэгтэй тэмцэх гэдэг хоёр чиг үүргийг ингээд нэг буутанд хийгээд өгцсөн. За, соён гэгэрүүлэх гэдэг чинь юу зөв, юу буруу, авилгаас яаж жигшгүү гэх мэтлэн ингээд хүмүүсийн оюун санаанд нөлөөлөх одоо ажил багхгүй юу? Энэ ажлыг хийхэд бол хинтээ хамтрах хэрэгтэй. Хил мэдээллийнхэнтэй хамтрах хэрэгтэй, пропагандистуудтай хамтрах хэрэгтэй гэдэг тийм юмтай хамтрах хэрэгтэй. А гинтрэгтэй тэмцэх гэдэг чинь өөр чиг үүрэг. Форум цуглуулна, хуулийг зөв үнэлдүүлнэ, үйл явцыг сэргээн, шүүхэд тэрийг одоо бэхжүүлж, прокурорд дамжуулж, авиач өгнө, прокурор нь тэрэн дээр хууль зүйн үнэлгээнд хийгээд яллана. Шүүхэд ажил хийдэг ажил багхгүй. За, гэтэл энэ хоёрыг нэг байгууллагад өгсөн. Юу болсон гэсэн чинь авилгатай тэмцэх газар шүүхэд өгдөг ажлаа хэвлэлээр хийдэг болчихсон. А тэр нүр ашигтай юм шиг өөр үздэг гоё одоо чухал ажил хийж байгаа, зөв ажил хийж байгаа юм шиг PR дах эсвэл дараа нар тэрийг нь олж харж үн цэн өгж тэр хүмүүсийг худалдаж авах зах зээл рүү очих гэх мэт л тийм ашиг тустай юм шиг болж хувирсан. Тэгэд яа гэвэл ерөөсө хевлэр ажил хийдэг гэсэн. Нотлогоор нь цуглуулж шүүхэд ажлууд нь бүгд нурж унжидаг. Нотлогоорнтой буруу цуглуулна, хууль зөрчин тэ ингээд зөндөө юм ин. Тэгээ тэр бүгдийг нь прокурор нь ширэн нүүрлэр шүүх рүү аваачна. Шүүх ингээ хараад нотлох чадвараа алдчихсан, хууль зөрчигдсэн очно ажил байхаар нь цогтдог. Төнгөд нөөдөл чинь сүлдө юу болж гисэн гэхээр хэллэр бид ийм мундаг ажил хийсэн буруутан шүүх гэж заадаг болж гисэн. Төнгөд нь устэрчт нь нэмээд алгадчихад аа мөр шүүхснэр тэгж байгаагээд балбаа тэлэнгууд шүүхснэр яад болж гисэн гэхээр айж гисэн. Одоо юу ч боогод ирсэн алгаа тэнгэр харж байгаа бол цохохгүй бол ер нь бол нийгмийн шившгэлд орно. Ягдгүй л энд нь бүр дадцсан систем үүсчихсэн. Хин нэгэн хувь иргэнийг гинт иргэдтэн болгож шүүхөөс өмнө яллах хэмжээний пропаганда явьж байгаа хэрэг. Одоо иргэн биш,
шүүгчийг өөрийн дүүжлэх хэмжээний эрх мэдлэлтэй нөлөөтэй мөнгөтэй тийм болоо гэж байгаа. За одоо бид нэс бодох хэрэгтэй. За уучлаарай. Социализм үуч юм байгааг. Социализм үуд муу байсан. Харгас байсан. А гэхдээ ийм пиарчин хуулийн байгуулалт байгаагүй. За одоо бид нэс бодох хэрэгтэй. Авилгалтын тэмцэх газрын энэ чигүүрийг салгах хэрэгтэй байна. Дэмтэртэй тэмцэх мөрдөн шалгах чигүүргээ тустай хэрэгжүүлээ. Энэ соён гэгэрлэгч чигүүр чинь энээс тустай байх хэрэгтэй байна. Яг АТ-ийн энэ буруу зуршлын араас манай цагдаа тагнал бүгд явсан. Яасан? Хөх АТ-ийн гэж хийж байгаа бид нар яадаг болохгүй. Гүйцэтгэх ажил гэдэг нэрийн дор байдаг мөнгө ийшээ зарж эхэлсэн. Сайтууд худалдаж авч эхэлсэн. Тэ сэтгүүлчдтэй гэрээ контракт тогтоож эхэлсэн. Одоо яаж вэ? Өө сайхан тэ. Нөгөө нотлогдоог гүйц шалгадааг баримтуудаасаа зүгээр л гарч өгөөл. Нөгөөдгөр хүмүүс бавдж идэг. Тэгээ яг очоод шүүхтөр очисон чинь нөгөө баримтууд нь үндсэндээ хуулийн шаардлага хангахаа байцсан байж идэг. Зөндөө асуудал байж идэг. Тэгэхээр бид нас одоо бодох хэрэгтэй болсон. Түрүү бидний яриан дотор орсон due process гэдэг нэг ойлголт байна. Манайхан процессын шударгаас гэж хаяа бас орчуулдаг. Үнэхээр асуудлыг гинтэр гэж нотлох гэж байгаа бол процесс нөр шударга басна. Зорилгодоо өрхөхийн тулд арга зам нь бас зүг байх хэрэгтэй. Зарчим нь дээ шүү дээ. Эн чинь өөрөө rule of law буюу хуулийн засаглалын гол шинж байхгүй юу? Тэгэхээр одоо яасан гэхээр улс төрчдийн пропаганда хуулийн засаглалыг 30 дарах одоо мөр орж штэ сүултээ. Мөр аюултай байдлаар орж. Үнэхээр бид одоо нэг юм бодох штэ. Бид түр хэлсэн ардчлал үндсэн хуульд ардчлал гэдэг үг. Ардчлал гэдэг бол зөв сайн талтай нийгмийн дуу хоолойг шийдвэр гаргалтанд аваачдаг, хин нэгний эрх мэдэлтэнд удаан хугацаагаар эрх мэдэл хадгалуулдаггүй гэмчлэн айгүй олон зөв талтай. А гэхдээ арчил өөр хэмжээ хязгаартай байх хэрэгтэй. Бүгдийг арчилж болохгүй. Тэр дундаа хуулийг арчилж болохгүй. Арчил хууль гаргаж болно. Батлагдсан хууль арчлагдаж болохгүй байхгүй. Энийг хэрэгжүүлнэ, хэрэгжүүлэхгүй, энэ хүнд үйлчлэнэ, үйлчлэхгүй, а хуулийн байгууллага бол энэгээр бас явж болдгийн гихмичлэн өөрийн дур зоргоороо байж болохгүй байхгүй. Тэгэхээр бидний одоо Монгол улсын хамгийн том сорилт одоо яг өнөөдөр тулгарч байгаа. Арчил сорилт тулгарч байгаа. Гэхдээ тэрнээсээ илүү том сорилт rule of law буюу хуулийн засаглал тулгарч байгаа. Ер нь хараад бас шүүх байх юм уу? Одоо жишээ нь би ерөнхий сайд засгийн газрын зүгээс гарсан нэг алхамд үнэхээр эргэлдсэн. Биднээс 30 жил тэмцсэн. Сүүлийн 20 жилийн тэмцлийн баг гол цөм нь юу вэ гэхээр шүүхийн хараатус би даасан байдал тэр дотроо шүүхийн дотоод би даасан байл واخхой. А гэтэл авилтаа тэмцэж байгаа одоо нүүрсний хулгайчтай тэмцэж байгаа гинхута шүүхийн анхны шатны байгууллагт хэрэг боож шидэж байгаа واخхой. Эсвэл хин нэгний эртнийг хорих тухай шидэж байгаа واخхой. Тэгээд тэр шүүхийн анхны шатны шүүхэд шийдвэр гараагүй байхад яагаад энэ хэрэг шийдэхгүй байгаа юм бэ гэдэг дээд шүүхийн шүүхчийг загинж байгаа واخхой. Гэтэл биднийсээ 20 жилийн одоо тэмцэл чинь анхны шатны шүүхэд нөлөөлдгүү дээд шүүхтэй байх тухай яриа штэ. Шүүх гэдэг бол засгийн газар биш. Ерөнхий сайд гайлийн байцаасыг загинж болно. Тэр бол босоо штэ. Тэ? А дээд шүүхийн шүүгч анхны шатны шүүгч битгий хэл дээд шүүх сууж байгаа зэрэгцээ сууж байгаа шүүгчээ загинж ирэхгүй байхгүй. Энд чинь шүүхийн дотоод эрхэмлийн ойролт байхгүй. А гэтэл засгийн газар юу болж ийн гэсэн чинь дээд шүүхийг яг засгийн газар шиг болох, гүйцэтгэх хэрэгмэл шиг болох гэж хөрөх гэж байна шүү дээ. Эн чинь бол хүүхэн болгоны эрхчлөө авилд орж байгаа юм шинж байна. Дахиад дараагийн нэг юм. Биднээс 92-ны үндсэн хуулиас хойш алдаж явсан нэг алдаа баг. За хоёр ч алдаа гэж хэлж болно. Гэхдээ тэрний нэг гол алдаа прокурор. Прокурор яагаад засгийн газрын одоо бүтц шиг босоо удирдахтай байгаа юм бэ? Прокурор дэлхийн улс орнуудыг харахад прокурор ч 50-50 шүү дээ. Шүүхийн хамаа хариалаад байгаад шүүхийн тойрог буюу нутгийн дэвсгэрийн хэргийн хариалт нутгийн дэвсгэрийн зохион байгуулалттай хоёрт нь мэрэгжлийн прокурор хийж байгаа эрх мэдэл бий чинь тэр хувь хүнд нөгсөн эрх мэдэл болохоос биш байгууллагад нөгсөн эрх мэдэл биш шүү дээ. Энэ хэрэгээ яллаа тэндээ яв гэдэг зарчим багхгүй. А гэтэл манайхан бол яасан гэхээр яг мэрэгжлийн хэлтэд байдсан шиг прокурор ажиллаж байгаа. Прокурорын системийн өөрчлөлт гэтэл яг прокурор шиг шүүхтэй болох гэж оролдож байна шүү дээ. Хамгийн том айл. Дахиад энэнийш цаашаа гарвал 92-ны үндсэн хуулиас дахиад нэг давсан одоо хэмжээний нэг том алдаа бол үндсэн хууль прокурорыг яагаад бичсэн юм бэ?
гэмтрэхтэй тэмцэх чиг үүрэг засгийн газрын чиг үүрэг. Гэмтрэхтэй тэмцэх чиг үүрэг яг сайн бид хоёрын ярьж байгаа процессор бол гэмтрээс урсан сэргийлэх, гэмтрийг дасан зогсоох, гарсан гэмтрийг мөрдөн шалгах. Аа тэгэд яллах гэдэг энэ нийлмэл процесс багхгүй. Бүхэлдээ эн чинь гэмтрэхтэй тэмцэх үйл явц багхгүй. Гэтэл энэ дотроос яагаад яллах чиг үүргийг засгийн газраас гүйцэтгэлээс гадна тавьчихваа. Дэлхийгээр хууль зүйн сайдны ерөнхий прокурор гэдэг. Энэ бол засгийн газрын нэг эйженси. А засгийн газрын дурдлагыг хязгаарлахын тулд яг шүүхийг хараат ус болгодог. Тэснээс нь шүүхтэйгээ барьцдаг прокуратор байдаг ус байхгүй шүү. Прокурор зүгээр л эйженси. Зүгээр л засгийн газрын нэг агент л. Засгийн газрын өмнө хариуцлага хүлээгээд ажиллая. Засгийн зэрэг гэмтрэхтэй тэмцэж чадахгүй байгаа гэдэг хэмжүүр прокуратортой хамаатай, цагдаатай хамаатай тэр урьдчилан сэргийлэх үйл ажиллагаатай хамаатай. А гэтэл одоо яаж вэ? Тэгвэл миний хамгийн том айл юу гэж хараад байгаа вэ гэхээр үндсэн хуулийн өөрчлөлт гэхээс илүүтэйгээр үндсэн бус хуулийн бус арга замаар засгийн газрыг гүйцэтгэх хэрэгмэл энэ талаа парламентыг эзлэн хөрвүүлж байгаа энэ талаа шүүхийг эзлэн хөрвүүлж байна. А энэ төрөмгийллийг мань үндсэн хууль маань зогсоож чадж байна уу? Энэ асуулт нь миний одоо хамгийн их одоо сэтгэл зовж байна. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд эхлээд оншоо тогтоохтой манай үндсэн хууль энэ зэрэг хэрэг ажиллаж байна. Тэгээд тэрийгэ тогтоосны дараа яаж өөрчлөх юм бэ гэдэг юм аа. Үндсэн хууль үүргээ хэрхэн гүйцэтгэж байна гэдэг судалгааны үр дүн зөв оншин дээр үндсэн хуулийн өөрчлөлт яригдана. А тэгснээс биш зүгээр улс төрчийн хийсвэр бодол те улс төрийн хоосон их ашиг дээр үндэслэж болохгүй. Хүмүүсийн сонирхож байгааг би бүр яг асуумаар санагдаад байгаа. Сая 20 оны нэмэлт өөрчлөлт төр эргүү хуулийг Ирүүгээ ирэх хэн шийдвэрлэх тухай хууль дээр өөрчлөлт оруулад гинтэрэг үлдэж болцсохгүй гэдэг юм заалт нэмээд тэрүүгээр ингээд тасан сэргийлэх арга хэмжээ авдаг болсон. Тэрүүгээр одоо койны ирэх толбогдоод байгаа сэжигтнэр татагдаад байгаа мөнхчин гантиг ирхмээ гэдэг олон залуучууд манайх нэмэдэх. За сая сүүлд бас дахиад эдэн сэтгүүлчтэйг ус хорхож үзэж яах шиг байна. За ингээд бас хүмүүс зөндөө хоригдсан. Ер нь ингээд түүнийг хордог болч 30 хоногоор 30 хоногоор А 20-той гинтэрэг үлдэж болцсохгүй гэдэг юм ерөхий. Тэрний юугаар нотлогдгоо сүлд шүүхтэр бол нотлогдог юм шиг боонгоо болж байгаа шиг байна л. Энэ дээр би яг одоо хүлээж байгаа хүмүүст нэг хариулт хэлээсэй гэж бодож байхгүй. Энэ одоо байж болох залт уу, болохгүй залт уу? Хойл эргэцэн үйлнээс. Дахиад наад чинь бол зөвөр хойл ерөхийн тийм хойл өнгө засвар би альбаар харьны нэг яг энийг сонирхож байгаа хүмүүс байгаа учраас. Ер нь зөвөр дахиад том дүр зүгээр нь харуул. Өнгө засвартай холбоотой 2-3 одоо шүүмж дээр би бас хүмүүсийн донд үг хаяад бас нэлээд маргаан болж байгаа юм харагдаад байна. Аа дахиад зөвхөн даваа цааш нь харуул. Цагдан хорих дасан зэрэглэх арамжааг хэрэгжүүлэх тухай хууль гэж байна. Монгол улсад хүнийг хорж мөрддөгтөө зориулсан ийм хуультай. Өөр улсад ийм хууль байна уу? Энэ харагстай байхгүй. Аа 2012 онд би хууль зүйн сайд байхдаа яг энэ хуулийг өөрчлөөд дасан зэрэглэх арамжийг хэрэгжүүлэх тухай хууль гэдэг хүнийг заавал хорж мөрдөх биш гадуур хяналтанд байлгаж одоо сүм дасгал үйл ажиллагаа хэвийн явуулах зорилготой тийм систем хийх ёстой гэдэг тийм хууль бичиж улсын хурлын дөрөнгөөр чинь сарамсалтай гүцэд батлагдлуу алга болсон. Бид үс яг энэ асуултыг бүр хуулиар философи зарлсан байгаа тэр системийг нурах хас эхлэх хэрэгтэй. Ганц юм үгээр биш. Яагаад тэ бүр ингээд хорж мөрдөхөд зориулсан тусгай хуультай байгаа юм бэ? Тэ? Наад чинь биш юм ба штэ. Нэг. За, хоёрт нь дахиад яагаад тэ одоо үйлцэн гинтэргийн тогтоогоогүй байж, тэ эцлийн шийдээгүй байж, дахиад гинтэр үйлдэх нь гэдэг одоо тийм үхтээгээр хүний эрх чөлөө рүү халдаад байгаа юм бэ? Гинтэр дуусаагүй гэдгийг одоо тодорхойлж болох ба. А өөрөөр одоо ингээд энэ бол дахин зөв гэмдэр бүлтэх гэж байгаа гэдэг одоо байдлаар ингээд хүм дуртай өнөргөө ингэж хавтаж хориод хамгийн гол нь хорсныхаа дараа тэр хүнийг дуу болгочоод а өөрөөсөө энд нь те дуртайгаараа чарлаж түрүү битээр ярьсантай хэвлэлийг ашиглаж пиар хийгээд а дээр нь ард нь байгаа те тасалсныхаа дараа гэр бүл ойр 90 тойрны ойрхон те оролдоо тэднэр энэ хүний гэмтрэг хэрэгтэн болох гэж яллах гэж оролддог энэ
ийм завхарсан юм байгаа хөөх. Дээр нь одоо хамгийн том аюул, бүр том аюул. Гимтэрэг. Гимтэргийн гол үлдсэн этгээ дээр нь бусдыг нь гисдүүлээд тэрийг нь сугалж аваад хүн ялалдаг тим чишиг тогтчлоо шүү дээ. Бүр хамгийн аюултай. Одоо бүдүүлгэр жишвэл хүн хутглаад алдсан хүнийг нь суллаад А яг тэр хүнд хин дургуй байсан байсан гэнгээд дургуустай илхэлсэн хүмүүсийг нь энэ хүний үхэлд буруутай гэд яллаад явуулчихаа байхгүй. А нөгөө гимтэрэгтнийг нь яаж вэ? Бид нэрт тусалсан. Нөгөө яагаад гэвэл тэр хүмүүсийг өөр зорилгоор, улс төрийн зорилгоор, хувь хүний өш онзонгоор яллах санааргалтай тэрэнд нь тусалсан учраас жигэн гимтэрэгтнийг ч яаж вэ? Юуний ард нууч чаддаг. А жирийн үнийг ч бусдын өмнөөс ялалж болдог энэ систем тогтоож шүү дээ. За энэ бол хамгийн том аюул. Тэр бид нөгөө өнг засвар гэж. Сайн яг сайхан бас нэг халимаг иргэн Монголд орж ирээд дотч орж чадахгүй тэгээ Америк руу яваад бүгөө бүжинлээ шүү дээ. Зарим хүмүүс нь хүний эрхийг хамгаалагч боллоо. Зарим хүмүүс нь аимшигтай Оросын одоо юу гэдэг тал бол цовирлаа ч гэдэг юм гал бүжинсэн байхгүй. За бас яг л өнг. А өнгөний цаана юу байгаа юм? Дахиад бид нэг бодох хэрэгтэй байхгүй. Яагаад дэлхийн соёлд хүндрэлт дэвшилтэд Олон улсын харилцаа бүхий улс орнууд иммиграшн буюу шилжиж гадаад шилжилт хөдөлгөөн хариуцсан иргэний байгууллагаар хүмүүсийг хил дээр хүлээж авч хууль ярьж ойлголцож дотн гадаашаа ярьж байхад манайх ягаад хилийн цэргэд цэргээр дайнтай улс шиг те би дайсна хүлээж авч байгаа юм шиг те хил дээрээ зогсоож ярьдаг юм бэ энэ хандлагасаа болол бүх арга барилцсан буруу байх шүү Эхлээл яаж вэ? Нэг дайсан орж ирж байгааг хараад тэр дайснаа нухчин дарах гэж оролдож байгаа Баатар ирийн дүртэй тохлоод дайсуултаа олон улсын тэнэг байдалд ороод тэгээд азар өөр гурдахч руу гараа явангуут нь нарцсан гэдэг нэрээр нэг хамгаалж үлдсэн. Дүртэл үлдчихсэн шүү дээ. Таны яриаг үндсэндээ бол ойлголоо. Одоо хичээл их сайхан боллоо гэж те. Одоо бүх таны амнаас олон гардаг үгэлтэй цэрэгдсэн. Зохион байгуулалтын цэрэгцсэн энэ зөвлөлтийн системээс авч үлдсэн өөрөлдөн хуучин сэтгэлгээнээс ахуулаад гарч байгаа үйл хөдлөлүүд нь хүртэл хандлага нь хүртэл хуучирсан энэ бүхнийг өөрчлөлтгүйгээр бид нэр үр дагавартай тэнцэт хэрэггүй дэй та өөр сүлд бас боостой болсон. Саяны над өгөн дээр ч одоо чинь биднес бүгд нэрмтгээ бас бурууж байгаа орчуулчаад аа. Аа иргэний гэдэг үг байхгүй юу? Аа ардчилсан иргэний маягийн үндсэн хуульд ийм улс орон засаглалынхаа хэлбэрийг хоёр зүйлээс ангид ойлгох гэж оролддог байхгүй. Шашны болон цэргийн дэглэмээс хол байх гэж оролддог. Энийг хийж чадчихна гэдэг бид эргэж харах хэрэгтэй байхгүй. Манай бүх хуулийн байгууллагын толгойд генерал болох өвчтөн хүмүүс дүрчлээ шүү дээ. Юу нөгөө иргэний байхгүй. Тэ? Энэ чинь хууль сахиулах үйл ажиллагаа иргэний зохион байгуулалттайгаар мэржлийн төвшөнд хүрэх хэрэгтэй байгууллагууд байтал одоо бол юу болчлаа гэхээр генерал болох донтой хүмүүс дэвхэр шиг дүүлж очиж цолоо авдаг тийм систем болгоо орчлаа шүү дээ. Энэ бол яг хойд солонгос хөн. За баярлалаа. Өтөрлөгийн маань цаг 2 цаг даваад өнгөрч явсан байна. Тэгээ манай ивент тэтгэгчид танд гарын билег дамжуулж байгаа. За. Транскапитал бизнесийн салбарт 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Бизнесийн хамгийн уян хатан нөхцөлтэй зээл олгодог. Манай апуудэ ирээ байгаа. Тавт төрөг сая таргаараа дайлсан. Тэгэд энэ шинэ бүтээгдэхүүний дэжээ бас гартуулж байна. Сүүний ашилтай хүмүүс байдаг штэ. Тим хүмүүсийг сүү тарганд урьж байгаа юм шинэ технологи шингэсэн тарган үйлдвэрлэж байгаа. Тэнд дэжээ гартуулж байгаа. Тэгээд баярлалаа. Төлөвлөгч болмоос энэ хэсэгт баярлалаа. Үнэхээр өнөөдөр ч бас сэтгүүлчдийн баяр үйлдэл. Тэг. Анх нэг шинэ төл сэтгүүлэгдсэн. Өдөр гэсэн нэрээ. Тэгээд зөвхөн олзуурчтай би сая бас нэг хүний одоо жиргэн дээр сайн тарлаа. Бүх химиг 100 101 жилгээ бодож исэн чинь 110 жилдээ салбарус нэг юм байна шүү дээ гэж. Тийм. Нэрээ тийм байна шүү дээ тий. Баярлалаа. За тэгээд хамт лекцэн суусан Тэмүүжин гишүүний лекцэд суусан нийт үзэгчдээ баярлалаа. Эрх бийн баригт тавч том нэвтрүүлгээрээ эргээд олцгаая.